ахчи тэгэд болсон бай. Одоо 3 хүн юм байна. 6 хүн тоо гэдсэн үү? Бишээ. Бишээ манай. Аа, арамлаач та. Аа, видас нааш 12 байгаа шүү дээ. Тий. Тэгээ номтой байлч гэсэн одоо юунаас хорхоос авах юм уу та гэдэг. Наан суулгах юм. Манайч 9 байгаа шүү дээ. 9. 9 бид ахчи таах. 9 бид ахчи. Бид 706 хүн гэсэн тоо өгчээсэн юм шигсэн сонголт. 706. Нийт нэр дэвшчих. Аа, юм уу. Нийт нэр дэвшчих юм. Аргагүй л дэвшчих. Түм юм уу? 5 нийттэй. 6 нам ихсэл тий. Тэгээ би дагч. А лайв нь ингээ ороод ирж байгаа юм уу? Тийм байна. 55 болж байна. Шууд замга 50. Одоо жоохон байж та нар хоорондоо яаж зоо яадаг юм бэ? Оо тийм биш 84 маань түгээд нэлен болоод ороод ирдэг юм. Бид бүр баг телевиз шиг юм уу? Том юм байна шүү дээ тий. Гоё гэж байна. Айгүй том харагдаж байна. Хамаг дээр гооч. Чинь дарааны байрнаас тий. А энэ дээр тэгээд комент олох юм уу? Комент орно. Доорно. Тий, коментээс нь асуултууд орж ирээд асуултаа одоо бид нар нөгөө үзэгчтэй тайлбарлах та бид нар ингээд шууд дамжуулж байгаа. Тийм болохоор сонгогчид та бүхэн тойрогтой холбоотой нэр төвшөлтэй холбоотой асуулт байх юм бол бид нарт одоо ингээд шууд онлайнаар асуулт өгч болно аа. Бид нар асуултны хариулна гэж хэлчихв. Тэгээд сөрөг юмнууд орж ирэх байх. Намтар байхгүй. Эхлээд чи бид гурав гэж танилцуулмаар байна. Чи бид өөрсдөө танилцуулах уу? Өөрсдөө. Би болохоор нэр төвшөлт гэдгээр нь одоо тэр гэж хэлчихэ. За тэгээд өөрсдөө танилцуулах. За тэгээд тэгээд эндээс ингээд цугаа танилцуулчих тээ. Танилцуулгын хийгээд явах. Зорим төргийн сонгогчдоо өнөөдөр 6 дугаар сарын 2-ны өдөр за Монгол улсын их хурлын сонгуулийн сурчлагын албан ёсоор эхэлж байгаа юм аа. Тэгэхээр яг одоо энд Монгол улсын их хурлын сонгуулийн 29-р тайрэг буюу за хангуул дүүрэгт шинэ нэрчлээс нэр дэвшиж байгаа нэр дэвшигчдийн сонгуулийн сурчлагыг албан ёсоор эхлүүлж байна. За тэгээд нэр дэвшигчдэд танилцуулъя. За Савд орчийн Ариуна, за Лувсан мандангийн Болд, за Эрдэнэ Дэлгэрийн төвшин гэдэг энэ гурван нэг төвшөлтийн албан ёсны одоо сурчлагын албан ёсны нээлтийг хийж байгаа маа. Ингээ та бүхэндээ юуны төрөнд баяр хүргэе. Баярлалаа. Тэгэхээр нэр төвшөж тавх одоо сонгогч олондоо хамтан нээлтийн үгийг хэлэх үү. Ингээд бол нэр төвшөжөөс эхэлч. Шууд нээлтийн үг эсвэл өөрснийгээ танилцуулна гэсэн үү? За эхлээд танилцуулчих та. За яг хөө тий. Усан хандгийн бол усын хурлын гишүүн. Хангуул дүүрэгтэйгээ сүүлийн 3 сонгуульд хамтран ажиллаж байгаа. За ер нь бол Герман улсад боловсруулалт эзэмшсэн. За тэрнээс хойш одоо төр олон нийт бизнесийн байгууллагууд бас олон жил ажиллаж байна. Гэ сүүлийн үед бол Монголын улс төрд өтөвтэй оролцож, ялангуяа сүүлийн жил гаруй хугацаанд ард түмнтэйгээ хамт одоо шударга ёсны хувьсгалд оролцож, шин намыг байгуулалцаж, усыг хөлн гүшүүн Батцаандан одоо мөн олон одоо нийгмийн зөвлөлтнүүд, Эрдэнэтэн судлаачид, төрийн бус байгууллагууд, иргэний нийгмийн байгууллагууд хамтарч өнөөдөр Монголын нийгмийг шинчлэх энэ их үүсэл өчн зүтгэж байгаа. Тэгээд энэ сонгуулийн хувьд ч гэсэн одоо шинэ нам, шинэ нэвсэл байгуулж орж байгаагийн бас гол шалтгаан одоо энэ төвшүүлсэн зорилтуудаа хэрэгжүүлэх ийм л чиглэлээр бол өнөөдөр бид ажиллаж байгаа маа. Тэг өнөөдөр одоо сонгогч олон төмөндөө энэ сонгуулийн нээлтийн өдөр одоо нам ичлэхийн гол зорилтуудын талаар бас тодорхой ярилцаж, танилцсан ярилцах юм сайхан болцоо гаргаж өгсөн та бүхэнд баярлалаа. Тэгэхээр эдийн засгийн хааны доктор Ариуна нэр төвшөж та өөрийгөө сонгогч та танилцуулах хэрэгтэй байна. За та бүхэнд орой мэнд төвшүүлээ. Миний нэр Лавгад Оржин Ариуна. Миний хувьд бол удирдлагын академид 1997 оноос хойш тасралтгүй ажиллаж байна. Өнөөдөр эдийн засаг санхүүгийн тэнхмийн эрхлэгч, за Монгол банкны хяналтын зөвлөлийн гишүүнээр ажилладаг байгаа. За миний хувьд бол зөвлөлт холбоот ус хуучнаар тийм ээ зөвлөлт холбоот ус болон Герман улсад бол боловсрал эзэмшсэн инженер, эдийн засагч мэрэгчлээ. За 2010 онд Герман улсад бол эдийн засгийн ухааны докторийн зэргийг Монгол улсад төсвийн харилцааны асуудал сэдвээр бол хамгаалсан байгаа. Ингээд бол сүүлийн одоо 20 гаруй жил Монгол улсын эдийн засгийн бодлого, төсөв санхүүгийн бодлого тийм ээ одоо мөнгөний бодлогын чиглэлээр бол судалгаа зөвлөгөө өгөх ажил сургалт
энэ ажлыг эхэлж байгаа юм хүн байна. За миний хувьд бол мөн одоо энэ шинэ намдаа бол өвлийн одоо таван гишүүний тэнцлийн үеэс эхлэн энэ Монгол улсад бий болсон энэ нийгмийн одоо гажуудлыг өөрчилж шинжлэхийн төлөө шударга ёсыг тогтоохын төлөө энэ тэмцлийг дэмжиж Эрдэнэтэд үгээ хэлж байна. Хилцүүлгийг бол зохион байгуулж за мөн одоо шинэ намынхаа Эрдэнэтийн зөвлөлийн гишүүнээр ажиллаж судалгаа тийм ээ намын өрийн хөтөлбөр за мөн манай намын хүрээнд одоо хямралыг боломж яаж болох вэ гэсэн энэ одоо зүйлүүд дээр бол ажилласан. За ингээд нээлтийн сонгуулийн нээлтийн өдрийн одоо мэндийг төвшүүлье. За төвшинөр төвшигч бол залуу хүн байгаа тийм ээ. Сүүлийн 4-өөс дээш л одоо хангалт дүрэгт тасралтгүй ажилласан байгаа тийм ээ. Тэгэхээр өөрийгөө одоо сонгогчтой танилцуулъя тийм ээ. За намайг Эрдэнэтгэрийн төвшин гэдэг. За 4-өөс дээш ажиллаа ш. 2008 оноос хойш хаан уул дүүргийн иргэдийн хурлын төлөөлөгч 2008, 2012, 2016 онд тэгээд 16 онд би даасан. Тэгээд би дааж иргэдийн хурлын төлөөлөгчөөр сонгогдож ажиллаж байна. Одоо хаан уул дүүргийн засаг даргын орлогчоор ажиллаж байгаа юм хүн байна. Тэгээд 2019 оны 1 сарын 10-ны одоо шударга таван гишүүний одоо тэмцлэгээр одоо манай хаан уул дүүргийн иргэд маш олноор оролцсон. Тэгээд энэ дээрээс шударга иргэдийн нэгдсэн хэвсэл нам дээр одоо хаан уул дүүргийн маш олон хүмүүс дэмжигчд гишүүд дэмжигчж нэгдэж одоо хаан уул дүүргийн шударга иргэдийн нэгдсэн хэвсэл нам үүсгэн байгуулагдаад 21 хорондоо бүтцтэй улс төрийн том нам болоод ажиллаж байна. Одоогийн байдлаар хаан уул дүүргийн шударга иргэдийн нэгдсэн хэвсэл нам дээр 15,000 гаруй гишүүд дэмжигчтэй байж байна. Тэгээд миний хувьд болохоор хаан уул дүүргэд одоо хорон засаг дарга нь 2008 оноос хорон засаг дарга дүүргийн иргэдийн хурлын төлөөлөгч, тэргүүлэгч, мөн хорон дүүргийн засаг даргын зөвлөх тэгээд тэгээд засаг даргын орлогчаар одоо ингээй ажиллаж гээд 2020 оны улсын хурлын сонгуульд ямар ч байсан одоо шударга иргэдийн нэгдсэн хэвсэл намын гаргаж байгаа мөрийн хөтөлбөрөө тэг мөрийн хөтөлбөрөө тавьж одоо шинэ иргэлтийн 21 бодлого хэрэгжүүлэхээр баг болон баг хамтарч ажиллаж байгаа улсын хурлын гишүүн болд гишүүнтэйгээ одоо Ариуна доктор Ариуна өгчтэйгээ ингээм хамтраад хаан уул дүүргийнхаа иргэдийг төлөөлж улсын хурлд шударга нийгмийн төлөө иргэдтэйгээ хамт байхын төлөө ингээд энэхүү сонгуульд оролцож байна. Тэгэхээр бидний энэ сонгуулийн сурчлагын нээлт бол сонгогчдод шууд хүрч байгаа маа. Тэгэхээр сонгогчд тав хүнтэй хандж ирсэхэд тав хүн энэ шууд дээр коммент хийсэхэд одоо өөрсдийнхөө санал хүсэлт замун сонгогч нэр дэвшигчтэйгээ холбоотой асуултлаа дүүрэг тулгуурсан асуултуудаа бас бид нарт онлайнаар шууд тавих ийм боломж болцоо байгаа шүү гэдэг сонгогч тав хүнтэй хэлий. За тэгээд түрүүн бол нэр дэвшигч хэллээ те ер нь нийгмийн шинжилгээ төлөв явж байна. Тэгэхээр энэ шинжилгээг хийх зайлшгүй шаардлага юунаас гарсан бэ? Энэ шинжилгээг яаж хийх вэ? Тэ одоо энэ сонгуульд шинэ нам одоо байгуулагдаад данхны сонгууль болох гэж байна. Одоо шинэ нам ер нь яага байгуулагдсан юм бэ гэдгийг хамгийн түрүүнд асуух хэрэгтэй. Одоо жил хагасын өмнө бид чинь нэг гудамжинд гараад Сугаатын талбай дээр шинэ жилийн өмнө хойно одоо хинч төсөөлөөгүй артмын өргөн дэмжлэгтэй том цуглаан хийж байлаа. За эргээд зэрэг зорилготой хөрхийн тулд 40 гаруй гэр барьж суулт хийж байлаа. 20-од иргэд өсгөлн зарлж байлаа. Ер нь бол 90 онтой дүүцгүүц ийм томоохон хөдөлгөөн болсон та. Эний цаана юу харуулж ингэвэл өнөөдөр Монголын ард түмэн хэрэг амьдрал нь сайхан байсан бол амьдрал нь бүх зүйл болж исэн бол юу гэж тэгээд тэмцэмэдэд хасах 40 градус 40 мянган хүн толгой дээр суулна гэдэг бол энэ бол өндөр өвчлөлттэй хүн амьдтай хорндож тийм тохиолдлын зүйл биш байхгүй юу. Тэгээд бид бол анх удаага энэ 30 жилд их хурлын 5 гишүүн нам харгалцахгүй нэгдээд яагаад нам харгалцахгүй бид нэгдсэн гэхээр энэ удаа 16 онд юу харагдсан гэхээр нөгөө Монголын ард түмний одоо тийм ээ та өд хөрөнгөийг хулгайлдаг, дээрэмддэг. Одоо энэ ард түмэнтэй дайсансан тэр бүлэглэлч нь өөрөө нам аргалцахгүй одоо нэгдсэн гэдгийг бүхний тэр харсан байхгүй. Тийм учраас бид яалтчгүй за тэгвэл бид ч гэсэн нам аргалцахгүй эднээтэй нэг тэмцэхтэй байна гэх. Тэгээ үнэхээр тэмцэхэд бол ард түмэн тэмцлийг дэмжиж итгэж нэгдсэн л дээ. А тэгээ тухайн үедээ бол яг хуу бид засгийн эрхийг авч болох байсан. Ялангуяа хоёр дахь цуглаан дээр одоо бидний хөлөгдсөн. Улсын хурлын дарга огцрно гэж хэлчихэд огцроогүй. За тэгээд ерөнхийдөө бид гарч ирээд ард түмэн бол төрийн ордонд дайрж орох шиг орох гэдэг бэлтгэлтэй тийм хүсэлтэй байсан.
Одоо Кыргыз хэд одоо 4 5 жил болгоно төрийн ордондоо дайрж ороод тэгэл засгийн солигддаг. А тэгэл ерөөсөө бүх хөрөнгө оруулагчид хаяа гарддаг. Ер нь бол ингээд буруу замаар будаад яадаг л дээ. А бид бол 90 онд тэр нийгмээ солих хувьсгалаа бол 90 онд хийцсэн юм л да. А энэ удаа юу гэхээр энэ одоо арчилсан тэр арга хэрэгслэр нь төрийн эрх мэдлийг хулгайл булааж авсан тодорхой бүлгэлтэд үзэж байгаа учраас бид арчилсан тэр зүү ёсны замаар л тэмцэх ёстой гэж үзэж аль ухаар арт өмнө тайвшруулж тарааж тийм ээ хүчрхийлгүй үнэхээр зөв замаар зөв ойлголцож зүү ёсоор одоо 90 онд хувьсгалыг бид яаж хийсэн яг тэр байдлаар хууль гаргах замаар хуулийн өөрчлөлт оруулах замаар үндсэн хуулийн өөрчлөлт оруулах замаар сонгууль хийх замаар ингэж энэ өөрчлөлтүүдийг хийсэн байхгүй. Тийм учраас өнөөдөр Монголын арт өмнө одоо яг үнэхээр жил хагасын өмнө тэр талбай дээр бид бол огт бодоогүй. За бид тав болвол ингээд зөв ч юм уу, буруу ч юм уу? Бид бол үнэхээр энэ шудраг бус юмтай тийм ээ. Эрдэнтийн хулгайсантай, Скватын талбай хулгайсантай, энэ Монголын төр хуулийн байгууллагын хулгайсантай бид санал нэгдэхгүй. Хамаагүй бидний хөө тэр шорондоо хий тийм ээ. Цаазаар ав. Бид тэмцэнэ гээл зүгээр тэмцсэн. Бид үнэхээр цаана дэмжлэг байгаа үгүй бид мэдээгүй шүү. Тэгээ талбай дээр гараад тэмцгэд тэр олон хүн ирж байгаа гэдэг нь энэ үнэхээр бидний бодол биш, энэ бол арт өмнө бодлын юм гэдгийг итгэсэн байна. Одоо бол энэ жил хагасын дараа Монголын арт өмнө маш хэрсүү бас. Одоо өнөөдөр энэ 6 сарын 24-нд арт өмнө өөрөө дүнгээд явж байгаа хэрэг. Үнэхээр мананга одоо өрөвдөөд манантайгаа өвлөрээд дахид сонгоод ингээд цаашаа явах уу тийм ээ. Дахиад тэдэнд эрдэнтэд тушаах уу, Скватын талбайгаа тушаах уу, энэ бүх одоо эрх мэдлээ тушаах уу, хууль шүүхийнхаа байгууллагыг тушаах уу? Сонголтын асуудал болчиход байгаа хэрэг. А эсвэл өнөөдөр одоо эх оромж олон олон одоо залуучууд олон олон нэр дэвшчихэд олон олон одоо эмгтээчүүд ахмадууд нийгмийн бүх давхаргын төлөөлөл өнөөдөр энэ 630 хүндэт ч байна тийм ээ. Эдрээсээ үнэхээр эмэрж жагаад хамгийн зөв хүмүүсээ сонгоод тоо үедээ 5 гишүүн тэмцэжсэн бол өнөөдөр 50 гишүүн одоо шудуугасны талд байхад дахиж хинч хизээч төрийг хулгай их төрийн өмчийг хулгай их арт өмнө их ашгийг утаан дормжлох ийм зориг гаргах чадахгүй болох ёстой байхгүй юу? Ийм нийгмийн баталгааг бий болохын төлөө өнөөдөр шин нам нэр аваад бид нар тийм ээ шин нэвсэл байгуулад энд чинь 10 гаруй улс төрийн намыг нэгтгэхэд 100 гаруй төрийн бус байгууллага мэрэгжлийн холбоотой нэгтгэхэд ариуна доктор шиг олон олон сайхан эрдэмтэн багш нараа одоо игнэндээ оруулад ингээд өнөөдөр Монголын төрийг шинжлэх энэ их үүсэд өнөөдөр би зүтгэх гэж байгаа маа. Үүнийг л өнөөдөр бид сонгоч төмөндөө бол танилцуулж байна. Тэгэхээр ерөнхийдөө онц байдал тогтоосон байгаа цар тахлын үед бид нар энэ орчны хариуцлагыг сайн хийсэн. За тэгээд онлайнаар одоо сонгуулийнхаа сурчлагын нээлтийг сонгогч та бүндээ хүргэж байгаа гэдэг энд бас онцлон хэлий. Тэгээд дараагийн асуулт одоо ариуна доктор талбараас цар тахлын үеийг ярьлаа. Тэгэхээр энэ цар тахлын холбоотойгоор дэлхийн нийтлэгээр за Монгол улсад ч гэсэн одоо энэ эдийн засгийн хямрал гэдэг зүйл нүүрлээд байна тийм үү? Тэгэхээр эх жилүүдэд энэ эдийн засгийн төлөв байдал танд одоо эдийн засгийн ухааны докторийн хувьд ямархуй байдлаар харагдаж байна? Монгол улс одоо та бас өмнө ярьж исэн энэ төрийн санхүүгийн шинжилгээг яаж хийх вэ? Энэ тал дээр одоо эдийн засгийн хүмүүст өөрийнхөө байр суурийг илэрхийлэл сонгогчтой бас ойлголт өгсөн. За тэгэхээр зэрэг өнөөдөр бол үнэхээр Монгол улсын эдийн засгийн хувьд бол зөвхөн энэ одоо COVID-19 цар тахалтай холбоотойгоор бол хямрал нүүрлж байгаа асуудал биш. Тэгмээд өмнө нь ч гэсэн манай улсын эдийн засаг бол маш ойр ойрхон хямралд ордгоо тийм ээ. Байсгийгэл одоо олон улсын валютын сангийн одоо хөтөлбөрт хамрагдаал ингээ явж яадаг. Тэгэхээр энэ бүхэн одоо юунаас болж байгаа вэ гэхээр зэрэг манай энэ нийгэм эдийн засагт бий болсон энэ системийн тогтолцооны гажуудлаас үүдэлтэй байгаа юм. Тийм учраас нөгөө байшингийн суурь фундамент ямар байхаас бүх одоо цаашаа тэр байшин хэр удаан тогтох уу хэр бат бөх болох вэ гэдэг нь хамаардаг шиг Монгол улсын эдийн засгийн энэ тогтолцоо нь гажуудалтай болсон нийгэм эдийн засгийн юм тийм ээ. Тийм учраас манай улсын эдийн засаг бол ойр ойрхон хямралд өртөмхий байнга одоо 2 жилийн бараг давтамжтайгаар 2-3 жилийн давтамжтайгаар эдийн засгийн хямрал бий болж байна. А тэгээд энэ хямралын хамгийн одоо гол үр дагаврууд нь болохоор иргэдийн нуруунд дээр үргэж үүрдэг. Иргэд нуруундаа үүрж гарч идэг. Тэгэхээр инфляц тийм ээ одоо валютын ханш ингээл маш их өсдөг. За инфляц буюу одоо бидний өргөн хэрэглээний хүнс бараа бүтээгдэхүүний үн өндөр бай болдог. Бас өсөлт нь өндөр жишээ нь 8% гэдэг чинь өндөр. Манай урд төршгэд 1.5%, хойд төршгэд 3 тийм ээ 3-5% орчим тийм ээ хамгийн өндөртөө 5% байж байна. А манад бол ерөөсөө л хамгийн багадаа 8% байсан ерөөсөө нэг буурж байгаагүй тийм ээ энэ бол бас өндөр.
За энэ нь эргээл иргэдийн нуруунд дээр бол инфляцийн татвар болж бууж яадаг. За тэгээд мөн одоо санхүүгийн зах зээлийн хувьд аваад үзэх юм бол мэдээж нөгөө одоо орчин үеийн систем одоо нийгэм болол нэлээ зээлийн үйл ажиллагаа нэлээ өргөн одоо хүрээтэй явж байгаа улс орнууд. Гэтэл манад бол одоо энэ зээлийнхэн хүү маш өндөр байдаг тийм. Энэ бүхний гол шалтгаан юутай холбоотой байдаг вэ гэхээр манай Монгол улсын засгийн газар энэ төрийн санхүү төсвөө зөв удирдах хуваарлаж чадахгүй байгаатай холбоотой. Өөрөөр хэлбэл төрийн санхүү төсвийн хуваарлтыг судалгаанд суурилж биш ирэх мэдлэгнүүд өөрийн үзмжээр шийдэж байгааг нь л гай болж байгаа. Тийм учраас бол одоо бид нар эдийн засгийн бодлого, төрийн санхүү төсвийн бодлоготой шинжлэх ухаанаар хандах судалгаанд үндэслэж бодлогоо боловсруулж, тийм ээ зөв бодлогыг боловсруулж маш сайн хэрэгжүүлэх цаг нь болсон. Нийгэм ч гэсэн энийг бол хүсэн хүлээж байна, шаардж байна. Тэгэхээр төвшин нэр дэвшигчээс дараагийн зүйлийг асуух гэсэн. Ерөнхийдөө ингээд эрдэнэ хөний хувьд намайг харж байхад хамгийн дүрэгт одоо бүтээн байгуулалтын ажлууд их хийгдэж байна. Бусад дүрэгтэй харьцуулахад том том бүтээн байгуулалтын ажлууд хийгдээд ингээд бүтэн дээр илт харагдаад байна. Тэгэхээр та засаг дарга байсан хүний хувьд өнгөрсөн 4 жилийн хугацаа, засаг даргын орлогч байсан хүний хувьд өнгөрсөн 4 жил хамгийн дүрэгт ер нь ямар хэв том хөрөнгө оруулалтын ажлууд хийгдсэн байна. Товчхон та бол сонгогчдод тайлбарлаж байна. Ер нь бол 2016-20 оны одоо үед бүтээн байгуулалтад хөрөнгө оруулалт бол маш их хийгдсэн. Тэгээ энэ дээр их хийгдэж байгаа бүтээн байгуулалт ингээд одоо өрнж байгаа асуудал нь юу гэдгийг гэхээр баг болж хамтарч ажилласны үр дүнд энэ хөрөнгө оруулалт бүтээн байгуулалтууд босд юм аа. Хорон засаг даргаасаа дүүргийн иргэдийн хурлаасаа одоо дүүргийн засаг дарга нь дүүргийн одоо төлөөлөгч төр их хурлын гишүүдтэйгээ хамтарч энэ асуудлыг бүтэн шийдэж байгаа юм аа. Түүнээс үүш одоо аливаа нэгэн хүн ганцаараа гарч ирээд энэ асуудлыг хөрөнгө оруулалтын асуудлууд иргэдэд шаардлагатай байгаа зүйлүүдийг мэддэггүй тийм. Хорон засаг дарга одоо яг иргэдтэйгээ ойрхон байдаг бол дүүргийн иргэдийн хурлын төлөөлөгч иргэдтэйгээ ойрхон тийм ээ. Энэ санал бодлоо одоо их хурлын гишүүдтэй санал тавиад их хурлынхын гишүүдтэйгээ хамтарч одоо бод гишүүнтэй хамтраад энэ асуудлыг шийдэж байгаа юм аа. Тэгээд ер нь бол 2016-аас 20 оны хугацаанд хаан уул дүүрэхт бол нэг 714 тэрбум 500 гаруй сая төгрөгийн хөрөнгө оруулалт хийгдчихэ. Тэ мэ? Тэгэхээр энэ бол маш олон маш том тоо байгаа. Тэгээ энэ дээр бол хамтарч ажиллаж баг болсны үндсэн дээр энэ хөрөнгө оруулалтууд хийгдчихэж байгаа маа. За. Тэгээ энэ ер нь бол нийт хөрөнгө оруулалтын бараг 40% нь бол одоо боловсролын салбарт хийгдсэн байна хөрөнгө оруулалтын. За хөрөнгө оруулалтын хувьд одоо дотор нь ингээд задлаад хэлэх юм бол одоо 4700 гаруй хүүхдийн судалтай шинэ сургуультай 10 ширхэг одоо сургуулийн өргөтгөлийг хамуулд үл байрсан байна. Мөн одоо 3000 гаруй хүүхдээр одоо хамрагдах боломжтой 16 төслөөр буюу цэцэрлэгтэй цэцэрлэгийн 16 төслийг одоо хөрөнгө оруулалтаар бүтээн байгуулалтаар хийгдчихэ. За одоо манай гишүүний одоо яг тойрогт одоо 57-р тойрог буюу одоо 2016 оноос те 20 онд байсан тойргийн хувьд одоо яарангийн 4 5 6 7 8 дугаар хорооны хувьд бол сургуулийн өмнөх насны одоо боловсролын асуудлыг одоо шийдэж өг. Ер нь 100% хүртээмжтэй болох тал дээр их ажиллалаа. Тэгээ гэр хорооллын одоо цаанаасаа одоо 8 дугаар хороо, 7 дугаар хороо, 6 дугаар хороо, 5 дугаар хороо гэдэг энэ хороодуудын одоо цэцэрлэгийн хүртээмж бол одоо 99% хувьтай боллоо. За Ярамгийн одоо 4 дугаар хороо буюу одоо шинээр баригдаж байгаа Viva City одоо шинээр одоо ашиглалтанд орчод байгаа та бүхэн бүгдөө л харж байгаа тийм ээ. Иргэдч бүгдөө мэдж байгаа. Одоо Viva City шинэ өргөө хороолт одоо замын уртлын хороолуудын хувьд бол цэцэрлэг сургуулийн хүртээмжийн асуудал хүнд байгаа. Тэгээд бид нар бас ярилцаад энэ жил бас болдгшүү бас мэдж байгаа тийм ээ. Ингээд хөрөнгө оруулалтын цэцэрлэгийн хөрөнгө оруулалтыг бүтэн шийдлээ. Тэгээд тэнд гэтэл одоо дахин төлөвлөлт буюу дээрээс нь одоо энэ хотын ерөнхий төлөвлөгөөтэйгээ уялдгаагүйгээр энэ барилгын компаниудын асуудлуудаас болоод одоо цэцэрлэг мэн усын төсөвт ингээд төсөвтөөгөө зураг төсөвтөөгөө бүтэн суудсан байгаа. Одоо энэ цэцэрлэг маань баригдах боломжгүй болчих. Яагаад тэгэхээр уртлын богдхан уулын дархан цастай артти ам гэдэг ийм дархан цастай газрууд дэр штэ. Иргэдэд олгогдохгүй байгаа газар барилгын компаниудад олгогдсон. Барилгын компаниуд нь олохдоо төвлөлт байхгүйгээр зөвхөн байшин одоо бетоны ширэнг босгоод тэнд хүүхдийн сургууль цэцэрлэгийн асуудлыг ерөөсөө төлөвлөөгүйгээр шийдсэн. А гэтэл их хурлын гишүүн одоо дүүргийнх нь бүгдөөрөө ярьж байгаад энд сургууль цэцэрлэгийн хүртээмж дутуу байна. Энд ингээд цэцэрлэгээ барья гэдээ очихоор барилгын компаниуд нь гацаач хөлөөлж өгдөг. Иймэрхүү асуудлууд байна. Гэхдээ яг хөө бид нар шалтгаан тоочхосоо илүүтэйгээр бас
бүтээхийн төлөө ажиллаж байна, барилгын компаниудтай ярилцж байна, дүүргийнхаа хэмжээнд ярьж байна. Одоо их хурлын гишүүнээсээ бас саналуд ингээд яригадад ингээд явж байна. Тэгээд сургууль цэцэрлэгийн асуудал дээр бид нар одоо нийтдээ нэг 260 гаруй 262 тэрбум төгрөгийн хөрөнгө оруулалтыг одоо 16-аас 20 онд хийсэн байна. Мөн эрүүл мэндийн салбарт одоо 56 орчим тэрбум төгрөгийн хөрөнгө оруулалтыг хийсэн байна. Эн дээр одоо эрүүл мэндийн төвүүдийг ашиглалтанд оруулах тийм ээ янз бүрийн тулгамдж байгаа асуудлууд байна. Тэгээд барилга зам тээврийн салбар одоо эрчим хүчний салбар 80 тэрбум төгрөгийн асуудлыг хөрөнгө оруулалтын асуудлуудыг шийдээд ингэ явж байна. Тэгээд сая бас ингээд танд ярьлаа тийм газартаа холбоотой асуудлыг ярьж байна. Ингээд ер нь бол 2015-аас 16 онд одоо манай хаан уул дүүрэг дээр маш эмзэг байгаа зүйл л дээ. Энэ зайсангийнх бол энэ нацтын амны тэгээд нийтдээ 600 гаруй өрх иргэд байдаг. Тэгээд энэ одоо газраа эзэмших гэрчлэгээ байхгүй, өмчлөх гэрчлэгээ байхгүй, тэгээд ашиглах гэрчлэгээ байхгүй. Тэгээд нөгөө дархан цаастай газар байгаа болохоор одоо энэ зайсангийнхэн тийм ээ. Зайсанд одоо ингээ гэр оролт оршин сууж байгаа энэ айлууд дархан цаастай газар болохоор юм яг хууль эрхцэн хүрээнд ингээд юу байдгүй, бичиг баримт байдгүй. Тэгээд одоо болд гишүүнтэй бид нар бас 2015 он, 16 онд ингээд он дамжиж бас нэлээд олон жилийн тэмцэл хийсний үндсэн дээр 2016 оноос эхлүүлээд одоо хаан уул дүүргийн одоо зайсангийн 350 гаруй иргэд арцтай ам одоо дөрөвдөөр хороолол одоо тэр шинээр баригдсан байгаа тэр хүүхдийн эмнэлгийн хавцаа бол нийтдээ 250 гаруй өрхийн газрын асуудлыг шийдээд одоо байгаль орчны яамнаас ашиглалтын гэрчлэгээнүүдийг гаргуулж шийдлээ. За мөн дээрэс нь одоо энэ 4 5 6 7 8 дугаар ороо гэдэг одоо яамгийн энэ жиг сая яг энэ сар тахлын хүрээнд энэ байгаад үед дахин төлөвлөлттэй асуудлыг шийдчихлээ. Энэ нь болохоор иргэдийн газрыг шууд байраар солих асуудлыг ингээд тавьчихж байгаа юм аа. Бид нэр олон жилийн одоо ингэж баг болж ажиллаж хөдөлмөрлж энэ яармгийн дэнч нисгийн дэнч рүү дид бүц татсан тийм ээ. Энийг бол иргэдэд одоо амьны орон сууц тогтлог амьны орон сууцыг гаргахын тулд тэр дид бүцийг татсан юм аа. Уг нь бол а гэтэл барилгын компаниуд өөрсдөө одоо ингэж питоны ширинг босгохын тулд тийм ээ ингээд өөрсдрүүгээ ингээд татцсан том том барилгын компаниудын урагшаага замын урагшаа татаад одоо тэр гэр хорооллынхаа айлуудын зүгээр дахин төлөвлөлт нэртэйгээр одоо ингээд хашаагийн байраар солих асуудал ярьж байгаа. Хамгийн эмзэг сэдвүүд бол Улаанбаатар хотын нэвтрэл маш их хүн ам нэвтрэл ихтэй. Гэвтэл хан уул дүүргийн одоо яармгийн дэмжид хамгийн багадаа нэг хашаанд 3 өрх байгаа. Дээшээ 5-аас 6 өрх байгаа. Амьдэрж байгаа тэнд. Гэвтэл дахин төлөвлөлттэй холбоотойгоор энэ хашааг байраар солицсон тохиолдолд хичнээн айл одоо цаана үлдэх ёстой юм тийм ээ. Гэтэл бид нэр одоо 16 одоо 12-аас хойш гэхэрч одоо бас бараг 10 жилийн хугацаанд тийм ээ 10 жилийн хугацаанд энэ газар өмчлөл газар эзэмшлэлтийн асуудлаар одоо болд гишүүнтэй ингээм хамтраад бид нэр маш олон ингээд арга хэмжээнууд явууснаас одоо бол хаан уул дүүргийн яармгийн дэмжээ одоо 80 гаруй хувийн бараг 90% шахуун ингээд газраа эзэмших өмчлөх эрхийн гэрчлэгээтэй болсон байгаа тийм ээ. Гэтэл одоо тэр иргэдийн газрыг иргэдэд зориулж дэд бүтц татчих байхад барилгын компаниуд нь өөрсдөө татах иймэрхүү ингээд дэд бүтц одоо хөрөнгө оруулалтуудыг маш их хэмжээгээр хийж байна тийм ээ. Дэд бүтцийн хөрөнгө оруулалт одоо эрчим хүчний салбар, барилгын салбар, боловсролын салбарт ингээд хийж хагаад хамгийн гол нь хүнлүүгээ чиглэсэн үйл ажиллагаануудыг л одоо хийх нь зүв байгаа маа. Боловсролын хүртээмжийн талаар одоо энэ дахин төлөвлөлттэй холбоотойгоор иргэдийг хохирохгүйгээр яаж зөв шийдэх ёстой вэ гэдгийг дээр бид нар маш сайн анхаарах ёстой. 2012 оноос эхлүүлээд одоо санаж байгаа үстэ одоо Баянзүрх, Сонгон хайрхан, Чингэлтэй, Сүхбаатар дүүргүүд гээд энэ олон дүүргүүд дээр дахин төлөвлөлттэй холбоотой асуудлууд айгүй хүн дээр туссан байгаа. Тэгэхээр одоо хаан уул руу ингээд шилжээд ороод ирчихсэн. Тэгэхээр иргэдийг зөв мэдээлэлтэй зөв байж ийж энэ одоо дахин төлөвлөлттэй асуудлуудтай шийдэгдэх юм боломжууд гарч байна. Тэгэхээр болд гишүүнтэйгээ одоо нийслэлийн иргэдийн хурлын төлөөлөгч нар, дүүргийн иргэдийн төлөөлөгч нартайгаа ингээд хамтраад ингээд цаашдаа ажиллаад энэ бас энэ спортын тэгээ талбаануудыг бас ингээд сургуулийн спорт талбаануудыг бас ингээд нэлээд ашиглалтанд оруулж чадлаа. Тэгээ таан уул дүүргийн яармгийн дэнчи одоо дөрөв сургууль дөрүүлээ одоо спорт талбаа, хөл бөмбөгийн талбаа, дээрэс нь одоо чирэгжүүлэлт, гүйлтийн талбаануудыг одоо ингээд шатаралтайгаар ингээд ашиглалтанд оруулаад маш олон ажлууд өрнөд. Бүтээн байгуулалт өрнөж явж байгаа бол хамгийн гол нь иргэдтэйгээ ойрхон байж тэгээд баг хамт олон болж багаараа шийдвэр гаргаж байгаа үндсэндээ энэ хөрөнгө оруулалтын ажил маань амжилттай тэгээд маш их хэмжээгээр харагдж байгаа болов уу гэж бодож байна. Тэгэхээр болд нэр дэвшигчээс одоо улсын хурлын гишүүн төрийн төшөө байсан үеийн хувьд нэг зүйлийг асуух хэрэгтэй байх. Үндсэн хуулийн
нэмэлт өөрчлөлт манайх одоо их хөлөндө өөрчлөлт оруулсан шүү дээ. Энд шин намын зүгээс нэлээдгүй том залхыг 6-ийн 2 дугаар залханд оруулсан байгаа. Тэгэхээр баялагын хувьсгал гэж шин нам одоо өөрөө төлөвтэй тусгсан байгаа. Энэ баялагын тал дээр та бас тайлбарт ойлголт өгвөл манайх ч одоо 1072 хувьцаа гэдээ яриад байна. Эрдэнэс тамдлагаас одоо анхныхаа нэг ноогдлаа шиг авах гэдэг нь шүү дээ. Тэгэхээр энэ дээр бас нэлээд томоохон одоо 6-ийн 2 дугаар зүйлтер ямар олтод орж ирж байна. Иргэдэд энэ маань яаж хүрэх вэ? Яг шинэ намын одоо энэ мөрөөдөл бүр тусгагдсанаар. Тий. Энэ бол хамгийн чухал асуудал. Ер нь шинэ нам байгуулагдсан чинь өөрөө энэ баялагын хувьсгалын төлөөлөл байгуулагдсан. Яг Артмун яагаад энэ шударга гэдэг юм бэ? Энэ шинэ одоо улс төрийн хөдөлгөөн, улс төрийн хүчийг бий болгосон. Гэхдээ ерөөсөө өнөөдөр болёо. 30 жил, 30 гэр бүл Монголын энэ 30 том ордыг хувааж аваад ингээ Монгол улс ядуурчлаа тийм ээ. Монголын Артмун бол дэлхийн хамгийн баян улсад хамгийн ядуу амьдарч байгаа цорын ганц улс болчлоо. Ийм учраас одоо энэ хөтөлбөрийг бол өнөөдөр Монголын ард түмэн энэ шинэ нвсэлээ дэмжүүлж хэрэгжүүлэхийг тийм ээ. Одоо бидний 21 одоо шинэ чичлийн шинэ нэрлэлтийн бодлого гэж байна шүү дээ. Энэ чинь хамгийн гол амин сүнс цоцсон гэх юм бол энэ одоо баялагын хувьсгал байна. Тэгээд манай хан уулчид бол онцдог. Бүх дүүрэг, бүх аймагаас энэ бодлого хан уул дээр боловсруулагдсан. Одоо 2008 онд бид хан уул дээр Монгол улс чинь баян юм бол баян Монголын баян монголчууд байх ёстой гэж тийм ээ. Улс нь баян бол иргэн баян байх ёстой гэж. Тэгээ баян Монгол гэж энэ хөтөлбөрийг боловсруулад энийг одоо энэ өнгөрсөн 3 сонгуулаар бүх улс төрийн намууд ард түмэндээ амласан. Нэгэн ч бүрэн гүйцэд хэрэгжүүлээгүй. Яг бид нар хан уулчууд бол үнэхээр бухимдалтай гэдэг байхгүй. Гэхдээ нөгөө л юм чинь хэрэгжүүлнэ гэж явсан хайч. Айл айл намууд нь нэгэд бүр ингэ цагаан дээр хараар ингэ сайхан битчин. Ерөөсөө ингэ хэрэгжүүлнэ гэдэг. Энэ өөрөөр энэ юу хэрэгжүүлэх вэ гэхээр байлгийн үсгэд чинь энэ орд газруудаа ард түмэн шууд өмчлөдөг болно гэж. Ингээ үсгэд бол тухайн үед 8 хоног тооцоо хийхэд иргэн бүрт 100 гаруй 136 мянган доллар ногдчихлаа. За тэгээд бид бол хүмүүс энэ худлаа үлгэр гээл тийм ээ. За тэгээд аажим аажмаар тийм ээ үнхээр хувьцаач өгж үзлээ, мөнгө ч өгж үзлээ тийм ээ. Иргэд ч өгж үзлээ, компаниуд ч өгж үзлээ, тодорхой зээлийг шааж үзлээ. Ян зүрийн асуудлууд бол ингээд ямар ч зүгээр байгаагүй ээ яваад байсан. А гэхдээ өнөөдөр ингээд үсгэд бол яг иргэд энэ авах хөстө өмчийнхаа одоо мянган нэг дээр сууж байгаа байхгүй юу. Одоо хамгийн сүүлд одоо бид бүхний хийж байгаа тооцоо үнэхээр цааштай энэ зөвөө үзгийг энэ олон улсын валютын сан 2015 он тайлан гаргасан байна. Энэ тайланд бол одоо Монгол улсын одоо энэ алдагчаад байгаа 30 ордын одоо баялагийг 3 их найд доллар гэж байна. Валютын сангийн дүгнэлт байж байгаа. 15 онд гарсан шүү 5 жилийн өмнө. Тэгэхээр 8 онд бидний ярьжсэн тооцоо тухайн үедээ бид нар бол тийм ээ 1.5 2 орчим тэрүүн гэсэн өшөө энэ нэмэгдээд. Одоо бол энэ чинь бараг 3 их найд. Өөрөлд энэ юу гэж юм хэлээ иргэн бүрт сая долларын хөрөнгө ногдож байгаа байхгүй юу? 1 сая долларын. А энэ бол манай одоо өнөөдөр яриад байгаа гадаад өрөөс 150 дахин их. Засгийн газрын нийт төрөөс 300 дахин их. Ийм л одоо баялаг одоо зөвхөн өнгөс хэсгийнх нь өнөөдөр илэрчээд байгаа байх шүү дээ. Ингээд энэ баялаг яг ийм байна аа. Тэгээ бид бол үндсэн хуулинд бол маш тодорхой тусгасан юм. Ерөөсөө одоо шинэ нам үндсэн хуулинд оролцсон ганцхан шалтгаан. Энэ баялагын залтыг тусгаад бид орно үгүй бол бид орохгүй. За ингээд нам нам өөрийнхөө тийм ээ залтыг залтуудыг хийсэн тийм биз. Зарим нам болох дээр их хурлын гишүүдийг парламентаас үүшээ иргэдээс үүш жагсаал намын жагсаалтаа сонгоно гэдэг. Тодорхой заалтууд дээр тэгээд тэрнийхээ үр дүнгаар болоод шийдвэр гаргачихсан. А бид бол зөвхөн баялагын заалт. Өөрөөр хэлбэл бид энэ үндсэн хуулийг батлахгүй. За тэгээд бидний баялагын заалтыг оруулсан. Баялагын заалтыг оруулахдаа өмнөх үндсэн хууль дуулан байсан заалтыг өнөөдрийг хүртэл гойвсан, яагаад гойвсан гэхэлээ зөвхөн нийт ард түмний өмч гэхдээ тэгэлгүй яах вэ тийм үстэй. Тэр баялаг гэдэг чинь өргөн утгатай. Ингээд дундаас нь хулгайлах нөхцөл байдал бүрдүүлээдсэн байх. Одоо үндсэн хууль манай саналаар маш тодорхой хэлсэн. Баялаг гэдэг нь стратеги орд. Нөгөө энэ 30-ийн орчим баялаг гэж юу хэлж байгаа вэ? Энэ орд. За энэ ордыг яах юм? Зүгээр ард түмний өмч гэдэг утгаараа биш. Дийлэн үр ашигын ард түмэн шууд хүртнэ гэдэг үндсэн хууль бичлээ. Тийм учраас өнөөдөр Бацаандан гүшүүнтэй одоо Улсын Уралдах шин намын албаясны бүтэц шин намын зөвлөлийн хувьд одоо хоёр гүшүүнтэй. Бид хоёр ингээд халам балахан дээр одоо эхний энэ баялагын залтыг хэрэгжүүлэх эхний хуулийг өргөн барьсан. Энэ юу гэхээр одоо энэ өнөөдөр бэлэн бодтой байгаа нь бол ард түмэн
одоо ямар ч хаалгын онгоолгоод үүдний өрөөнд норцсон эхний орд газар байна. Ямар нэгэн ирэх зүү маргаангүй. Энэ үг хэлээ Эрдэнэс 5 толгой. За тийм Эрдэнэс 5 толгой өнөөдөр яаж ирэх хэлээ нийт 15 тэрбум хувьцаа байгаа юм. Эрдэнэс 5 толгой. За энэ хувьцаанаас одоогоор бол иргэдэд 14.75% нь иргэдэд өгцөн байгаа. Нөгөө 1072 хувьцаа. Энэ чинь бол хам уулчууд бидний боловсруулаад ингээд тэмцээд яаж зүгээр байх вэ гэж бод. Чинь хамтдсан засагт нь ажиллаа тийм ээ. Үнэхээр энэ хам уулчуудын шахатаага энэ хуулиас тодорхой алхам хийх хэрэгтэй гэдэг. Иргэдэд ядаж хувьцаа байдгийн байна, баялаг байдгийн байна, хувь хөртэйж болдгийн байна. А одоо тэгээд сонгуулийн өмнө 100 сая төгрөг өгөх сурвалж байсан. Гэх мэт ингээд ямар ч энэ одоо тодорхой үр ашигаа иргэдэд өгдгийм байна гэдэг ийм хувьцаа өгсөн байж байгаа. За Монголын аж ахуй нэг жин бол Монголын компани байх шүү дээ. Монголын аж ахуй нэгжид нийт хувьцааны бол тэг 105% буюу 7 сая гаруй хувьцааг 486 аж ахуй нэгжид өгсөн байж байгаа өнөөдөр. Одоо 57 Эрдэнэс 57 өгч ийм л байгаа байхгүй. Одоо төрд нийт хувьцааны 85% байж байгаа. Тэгэхээр өнөөдөр одоо бидний өргөн барьсан хуулиар бол одоо бол төр үндсэн хуулиа хэрэгжүүлэх нь төрийн үүрэг. Үндсэн хуулинд бичсэн энэ хуулийг одоо энэ хуулийг өнөөдөр хурлаар бичсэн газар өргөн барьсан одоо хариугийн нөгөөд ямар нэгэн дараагийн их хурлын хүлээлтгүйгээр энэ хуулийг бол гаргаж үндсэн хуулиа хэрэгжүүлэх ёстой. Энэгээр бол эргэн бүрт өнөөдөр үлдсэн одоо төрд өмчлөд байгаа хувьцаанаас бол эргэн бүрт 1072-д нэмээд 4680% хувьцаа ногдохоор өнөөдөр хуваалт хийх болцоо. Ингэх юм бол эргэн бүрт 250 сая төгрөгийн одоо хувьцааны үнэлгээтэй ийм өд хөрөнгө ногдох гэдэг. Тэгэл манай бацаанд дараа болоод тооцоог нь хэлсэн шүү дээ. Тэр дөрван ам бүлтэ за дундчаал. Тэр нэг айл энэ чинь тэрүүн дөрвний хөрөнгө байна. Яагаад өнөөдөр өхөлдөөд байгаа? Яагаад өнөөдөр амиа тавихаас боцохгүй байгаа? Яагаад өнөөдөр тийм ээ энэ усын хурлын энэ сонгуул тийм ээ тэр манангаас 100 гаруй хүн дэвшээд тийм ээ бүх одоо хууль хяналт бүх юмыг давж дэвшээд өнөөдөр мөнгө цараагаад сонгохгүй байгаа. Тэгэхээр энийг л ард түмэнд өгөхгүй байх. Энэ хуулийг саатуулах чинь зорилго байгаа шүү. А тэгээ өнөөдөр харж яагаад бид таван толгой гэж онсон гэвэл яагаад бол энэ таван толгой ч өнөөдөр ямарч маргаангүй ард түмэнд очих болцоод байгаа учраас хамгийн түрүүнд таван толгой хулгайлах хуульд амар авч. Төрүүчийн хуульд явсан 40 гишүүн зогсоосон. Сая энэ их хуульд бас явлаа шүү дээ. Энэ ард түмэнд өгөх ёстой. Энэ одоо 300 тэрбум долларын үнэлгээтэй энэ компани энэ баялагийг өнөөдөр ганцхан тэрбум доллараар хяналтын зарах гэж оролдож байна. Ганцхан тэрбум доллар 300 тэрбум доллар юм. Үүний өмнө тэрний өмнөх их хурлууд дээр одоо Шинхуат чинь хэдээр зарчлаа? 350 сая. 350 сая доллар. Юутэнд юм бол гадны хяналтанд өгч гээд байгаа хөөх. Тийм учраас бид нэг яалтаа энэ хуулийг энэ их хурл гаргаа. Үндсүүлээ нэгэд өөрснөө үндсэн хууль батлсан юм бол тийм ээ. 100% гараа хөрөнгө баталлаа шүү дээ. Тэгвэл одоо энэ хамгийн түрүүнд ямар нэгэн маргаангүй энийг өгч. А энэний дараа бол яг хөө их маргаантай асуудлууд бол би одоо тийм ээ босоод одоо юу гэдгийг одоо мөнгөний орд төмөртөн орд гэх юм бол одоо маргаж яах тийм ээ. А урааны ордын асуудлууд маргаж яах одоо жишээ цагаан сурагч гэдэг юм уу тийм ээ. Энэ том том ордууд бол маргаж. За энэ бол ээлж дараатаа ирнэ. Энд бол цаг байгаа. А өнөөдөр бол бид нар ерөөсө хугацаа алдаж болохгүй зүйл бол ердөө энэ шүү. Ийм учраас өнөөдөр одоо бидний мөрийн өвтөр баялагтай эзэн Монголоо. Баялагтай эзэн Монгол болохын тулд өнөөдөр бид эхний алхмаа энэ их хурлын хэрэгт энэ бол сонгуультай огт холбож болохгүй зүйл. Тэгэхгүй бол ингээд сонгуульд аваачаал тэгээд дахиад уралдаж ард түмэнд хувьцаа амлаад тэгээд сонгуулийн маргааш юу ард түмэнд өөрснөө хулгаалаад тэгээд энэ бүх орд газар учраас нэгэд тодорхой одоо шүүхээрээ дамжуулаад хүний өөрийн одоо өөрчлөлийн гарт орчоод шүү дээ. Тэгэхээр энийг цөмөрөө өөрчлөе гэдгийг өнөөдөр ард хэрэгтэйгээ хамт тэмцэж өнөөдөр цаг болдохгүй одоо энэ корона гэхгүйгээр өнөөдөр энэ баялагийнхаа төлөө одоо төрөөр гарах ёстой шийдвэр гаргаулахыг одоо ирмэлцэж байгаа. Яг бол энэ их хурлын сонгуулийг бол маш ирмэлзээтэй. Одоо бид нэг их уул жил болгон сонгуулиас чинь ард хэрэгтэй уулздаг шүү дээ. Олон зуун ард хэрэгтэй. Одоо бид байхгүй ингээд экран камераас шилтээд ингээд бодлогоо ярих гад тэг хэдэн хүн биднийг сонсож байгаа гэдгийг хараа сууж шүү дээ. Ахт бол одоо ийм одоо амьд хайцаагүй а яг одоо их барьж байгаа хүмүүс тийм ээ дарга нар бол ингээд өөрснийхөө төрийн одоо албаараа дамжуулаад төрийнхөө бүх хэвэл мэдээлэл дамжуулаад ард түмний тархиг угаагаад байдаг. А эцсийнхд бол ингээд шинэ намууд шинэ уст төрчд бол ямарч орон зай байхгүй энэ сонголтгүй сонгуул хийгээд байна шүү дээ. Тэгэхээр ийм нөхцөлд бол өнөөдөр ямар их хурл гарах нь бол ойлгомжтой. Энд бол үнэхээр одоо мөнгө тараагаал тэгэл өмнөхөөсөө илүү энэ удаа бол нөхцөл байдал маш хүнд болсон учраас энэ удаа та энэ 100 гаруй манангийн нөхцөлөөс олонх нь гарах нөхцөл бодтой байна шүү дээ.
дараа нь бол дахиад одоо гудамжинд гарч талбай дээр жагсаж хөвсөл хийхээс илүү өнөөдөр тэр мангийнхан гарч ирэхэд хулгайлах тэр том ордуудаа өнөөдөр бид ард түмэндөө өх энэ асуудлуудыг өнөөдөр их хурлын гишүүн бацаандан гишүүн бид бол хамт санаачтай явж байгаа шүү. Энийг л зөв ойлгоо. Тэгвэл бидний одоо мөнгө тараах нь мөнгө амлаж ингээд хуулаад, мошгон хуулаад янз янз. Бас арай дэндүү тийм байгаа шүү, тийм ээ. Тэгэхээр ариун доктороос одоо нэг төвшчээс нэг зүйлийг тодруулах хэрэгтэй байна. Энэ бол зээлийн хүүгийн талаар. Монгол улс өнөөдөр иргэд тэр дундаа зээлгүй хүн гэж алга. Ахмадууд маань тэтгэврийн зээлтэй байна, залуучуудын салингийн зээлтэй байна. За тэгээд дээрэс нь орон сууцны зээл. А гэтэл нөгөө төрийн түшээт маань одоо бол дарга ярьж байгаа энэ манангийнхан маань төрийн тусгай сангаасаа банк хүтээ мөнгө аваад тэрийгээ одоо банк усаараа дамжуулт мөнгө хүлээлт хийдэг ийм босромг зүйлүүд гарч ирж байна. Тэгэхээр иргэдийн зээлийн хүү бууруулах тал дээр одоо маш их хүлээлттэй байгаа шүү дээ. Ийм боломж болцоо байгаа бол манай банкны систем ер нь ямар хөө гэдэг юм бол. За ер нь бол яг зээлийн хүүг бууруулах боломж болцоо мэдээж байгаа. Тийм. Тэгэхээр үүнийг бол яг тодорхой судалгаа хийгээд ямар чиглэлээр ямар ямар гол хүчин зүйл нөлөөлж байгаа гэдгийг тодорхойлоод түүнийхэн үндсэн дээр бодлого явуулах хэрэгтэй. За манад ер нь зээлийн хүү яагаад өндөр байгаа вэ гэхээр хоёр том шалтгаан байгаа гэж судалгаануудаар харагдаж байгаа. Нэгдүгээрт нь Монгол улсын энэ төсөв маш их алдагдaltaй байдаг. Тэгмээ төсвийн энэ одоо удирдлага энэ үргүү зардал ихтэй. Тэгээд байнга төсвийн алдагдaltaй. Төсвийн алдагдал нь бол маш их хэлбэлцэлтэй байгаа. Үүнээс үүдэд бол зээлийн хүү буурч чадахгүй байгаа. Тэгэхээр хамгийн түрүүнд бид нар энэ төсвийн удирдлага хуваарлтыг цэгцлэх ёстой. За хоёрдугаарт нь болохоор манай Монгол улсын санхүүгийн зах зээлийг аваад үзэх юм бол төрөлжилт маш муу. Бараг 90% банкны төвлөрөлттэй. Тэ мэ 90-с ч өндөр хувь байгаа байх тийм ээ. За тийхээр энэ дээр бол тодорхой хэмжээний нөгөө их үсрийн үн хямдхан болох нөхцөл бол бүртгэхгүй байгаа. Тэгэхээр ер нь манай банкны одоо систем санхүүгийн одоо энэ системийг аваад үзэх юм бол бас энэ санхүүгийн зөөчлөлийн үйлчлэл бол бас төдийлэн сайн биш гэсэн үнэлгээ гарсан. Тийм ээ судалгаан дээр. За яагаад вэ гэхээр эрсдэл өндөртэй. Ерөөсөө нийт зах зээлийн активыг аваад үзэх юм бол 95% нь банк. За цаана 5%-аас дахиад 2% нь банктай ижилхэн хадгалан зээлийн үйл ажиллагаа явуулдаг банкус санхүүгийн байгууллага. За тэгээд тэр 3% нь бол нөгөө хөрөнгийн зах зээл дээр үйл ажиллагаа явуулдаг даатгалын байгууллагууд, хөрөнгө оруулалтын сангууд байгаа. За тийм учраас манад бол энэ зээлийн хөө бас өндөр байгаа. Тэгэхээр зэрэг манах нэгдүгээрт нь тэр төсвийн удирдлага тийм ээ хуваарлалтаа маш дэг журамтай дүрм журмаар явах хэвээр тэр төсвийн тусгай шаардлагуудыг одоо яг ягштал мөрддөг байх хэвээр үүнийг жишээлбэл 2010 онд төсвийн тогтвортой байдлын хууль гэж батлаад хэрэгжүүлж эхэлтэл ерөөсөө 11 оноос эхлээд хэрэгжүүлээд гисэн гэтэл 15 оноос энэ дээр бол хамгийн гол залт нь нөгөө төсвийн тусгай шаардлагуудыг тийм ээ өөрөлдвөл төсвийн алдагдлын хязгаар зардлын хязгаар үрийн хязгааруудыг нийт их хурлын гишүүний 3/2-оор нь л өөрчлөнө гэсэн энэ залтыг аваайсан. Жил болгон өөрсдийнхөө одоо хүснээр төсвийнхаа зардлаа тэлэл төсвийн алдагдлаа нэмэгдүүлээд ингээд явж байгаа. Тэгэхээр энэ бол зээлийн хүү буурах байгаа нэг том шалтгаан. Хоёрдог нь болохоор тэр санхүүгийн зах зээлийн чиглэлээр баримтлах бодлого дээр санхүүгийн зах зээлээ төрөлжилт бий болгох хэрэгтэй. За тэрэн дотроо ялангуяа урт хугацааны их үсэр бий болгодог хөрөнгө оруулалтын сангуудыг дэмжих, даатгалын байгууллагуудыг дэмжих, тэтгэврийн сангууд гэдэг энэ сангуудын үйл ажиллагааг дэмжиж байж, одоо энэ нийт санхүүгийн зах зээлийн бүтцэн маань 95% нь банк биш, 60% нь банк, тийм ээ? Бусад 40% нь санхүүгийн бусад одоо зурчлагч байгууллагууд болоод ирэх юм бол энэ дээр бол нийт эдийн засгийн маань эрсдэлч буурна, зээлийн хүүч буурах магадлалтай. За тэгвэл өнөөдөр бол бас одоо энэ өөрчлөлт бодлогын өөрчлөлтүүдийг хийгээд хэрэгжихэд бас хугацаа шаардна тийм үү. Тэгэхээр тийм нөхцөлт бол бас захиргааны аргыг ашиглаж болох талтай. Жишээ нь зээлийн хүүгийнхаа хязгаарыг тодорхойлж болно тийм ээ. Хэдийн хэмжээс их биш байх юм. Хадгаламжийн хүүн дээр бас тодорхой одоо захиргааны зохицуултуудыг тодорхой хугацаатаагаар бол хийж хэрэгжүүлж болно. Тийм. Энд сонгогчдоос бас асуулт ирж байна. Тэгэхээр энд ирж байгаа асуултаас за төвшин нэр дэвшигч, болт нэр дэвшигч хоёр тамаарлалтай асуулт байна. Энэ болохоор энэ скул айлэр төсөл хэзээнээс хэрэгжиж эхлэх юм бэ гэвэл энэ ямар төсөл байх юм бол? За. Энд дээр ерөнхийдөө түүхийн тавчгаа хэлчихэ, тийм ээ. Ер нь бол одоо хамгууд манай тойрхон бол маш сайн мэднэ л дээ. Бид бол төрөө төвшин танилцуулсан. Тэд дэл бүтсэн, тийм ээ, тэр нийгмийн хамгааллын боловсруулалтын одоо эрүүл мэндийн гэж тодорхой хөрөнгө оруулалтад
энэний эренбиг бол бид өөрснөө тийм ээ зохиодох юм шиг. Миний дандаа эрдээ одоо эрдээ ууц тий санд асуулга явуул судалгаа хийж хийж. Тэгээ дандаа тэрийг биелүүлэх маягаар хийдэг тийм ээ. Тэгээ тэрэнд бол өнгөрсөн хугацаанд бол үнэхээр яг иргэдийн санал хүсэл багтсан нийцсэн ийм төслүүд бол олон хэрэгцсэн. Тухайлбал гэхэд иргэд аюулгүй байдлыг бол байна тавьдаг. Одоо шинэ манай гэр бол хашаад аваад маш их хулгай гардаг. За тэгээд тэргээр машинууд замраагүй явдаг. Хүүхдүүдийг ачлаваад оролдог. Тэгээд бид нар бол хүний нүүр царай таньдаг. Машины дугаар таньдаг ийм камерын системийг анх удаага бид яг бүх яарам даяар тавиад өнөөдөр тэрийг яаж бүх хотод явуулчих чинь тийм ээ. Угаасаа ингээд дараа нь бүх аймгийн төв гэдэг ингээд уустай яар. 2 жил. Өөрөөр хамгийн түрүүнд 2 жилийн өмнө шир хийсэн. Энэ бол яам бүтэн камерчсан гэсэн. Бүтэн бүртгэлтэй зөвөр нэг камер биш. Аа. Бүр наривчтай. Эргээд тэмээд түүхэн үзад тэр машины тогтооны үний нүүр царайгийн таниа тогтоон тийм ээ. Ингээ энэний үр дүнд бол жил болгон гэн тэрэг шууд 30-50% болж байгаа байхгүй. Ямар олон хүний амьнас, эрүүл мэнд, эд хөрөнгө тийм ээ. Энэ бол үнэхээр гайхамшигтай төсөл биш. Энэ бол ард иргэд тавьсан сандын дагуу хийсэн баг. Хоёрдох нь сүүлийн үе та бүхэн мэдж байгаа. Хүүхдүүд, тэрнээ бага насны хүүхдүүд маш их аваар усалд өртөж जैन тийм ээ. Алга болж जैन, эрхэн зөрчилдж जैन, эрүүл мэндээр хохирч जैन. Эцэгийнх нь одоо маш их хүүхдүүдийн төлөө санаа зовж байна. Энэ асуудал дээр бол бидэнтэй бас баян асуудалтай байсан. Тэгээ бид сүүлийн 4 жил ер нь дэлхийн одоо энэ орчин үеийн одоо технологи хөгжиж байна шүү дээ. Дэлхийн одоо ингээд Америк, Герман, Сингапур ер нь өндөр хүчтэй орнууд бид нар энэ асуудыг яаж шийдэж байна? Маш олон шийдлүүдийг одоо судалж, тэмцэнээс тодорхой мэрэгжлийн баг компаниудыг хөрж, тодорхой төслүүдийн туршилтууд хийгээд тэгээд хамгийн сүүлд энэ school alert буюу одоо сургуулийн хүүхдийг хамгаалах цахим тогтцоо гэж байна. Энийг ингээд одоо бид тогтоод хэрэгжүүлэх арга замаа тогтоод ингээд энэ school alert төслийг бол өнгөрсөн жил төсөв хөрөнгө бүх юм шийдэн. Ингээд энэ нэг сараас эхлэх гэж байсан. Гэхдээ энэ ганцхан манай тойрог биш. Энэ үндэ бол би бүх хаулыг хамгаалсан байхгүй. Яг бол хаулын нэг 18 сургууль. Нэг цөөхөйдэн сургуулийн төлөө их хурлын гүшүү явж болохгүй шүү дээ. Энэ нь бол нийтдээ дүүргийн хэмжээнд одоо хэрэгжүүлээд ингээд дараа нь хотын хэмжээ, улсын хэмжээнд тийм ээ. Хэрвээ энэ тогтолцоо хэрэгжсэн байсан бол улсын хэмжээнд хэрэгжсэн байсан одоо сая баян зүрх дүүргэд аймагчтай дөрөв хүүхдийн төсөө асуудал гарлаа шүү дээ тийм ээ. Ийм зүйл шинэ гарахгүй. Энийг бол бүрэн одоо зөвсөж байгаа. Одоо би таван уул дүүрэг дээр бол 15,000 тавдугаар анги хүртэл хүүхдүүдтэй хамраалахаар ингээ одоо бүх тоонцоорч нь бэлэн, програм авах нь бэлэн, хүүхдүүд 40 хэн бэлэн. Ахиад ингээ сургууль завшруулсан гэж хэрэгжүүлэхгүй байхгүй. Тэгсэн энэ баян зүрхийн юм гарангууд одоо маш олон одоо манай иргэдийн төлөөлөгчнөр санал болгоод үгүй яах лээ бид 9 сар хүртэл. Энэ чинь бол хүүхдийн зөвхөн сургууль дээр байхад хамгаалдаг зүйл биш шүү дээ. 24 цагаар хамгаалдаг байхгүй. Хүүхэд ингээ хяналтын бүсээс гахах юм бол эцэг эхтэн дохио юм тийм ээ. Хүүхэд бол аюулгүй. Дохио юугаар ирэх вэ? Энэ байна. Одоо энэ ингээ тогтцоог нь одоо манай төвшин маш сайн тайлбарлаж байна. Ийм тогтцоог бид хэрэгжүүлье гэдэг нь одоо нөгөө одоо яг тийм бас ингээ манай энэ улс төрийн тогтцооч өөрөө юм тийм ээ. Одоо бие шин намынх. За тэгээд одоо дүүргийн удирдлагууч нь ардын намынх. Тэгээд нөгөө бүхмийн сонгуулийн үдээр хараад чи хүүхдийн амьнаас нүүлэнд ярьж байхад гэвгүй энэ одоо 9 сараас хэрэгжүүлэн гэдэг тийм ээ. Гэхдээ сургуулийн захирал удирдлагуудтай уулзаад тэднэртэй энэ асуудлыг танилцуулж эхлэх танилцуулж болохгүй гэдэг. Ингээд бид нар бол үнэхээр маш тийм харамстай нөхцөл байдал очиж байгаа байхгүй. Уул нь нэг ч ихсэн өдөр энийг энэ бол ямар ч ууш дүргүй энэ их хурлын гишүүн 4 жил судлаад өнгөрсөн шийдсэн асууд энэ нэг сараас эхлэхчээсний хойшлуулсан байгаа байхгүй. Тэгэхдээ өнөөдөр ингээд ууш дүргийн нүдээр ингээд асуудал тандаад байгаа үнэхээр бид харамсаж байгаа. Ингээд олон жил энэ бүх асуудлыг түрүүн төвшин маань ярьсан гэдэг. Үнэхээр багаараа нэг зорилгын төлөө ард түмнийгээ төлөө хамтарч ажиллачаад одоо болтой нэг тийм улс төрийн одоо тийм цорхоогоор бүх асуудлыг унгаагаад байдаг тийм ээ. Энд бол маш хамсж байгаа. Ер нь бол тогтцоогийн дахиад нэг төвчөн яриад өгдөө. Тийм. Энэ school alert гэдэг энэ хүүхэд хамгаалалтын систем байна. Энэ одоо ингээ хүүхдийн энийг ингээ харуулах үү тийм ээ. Энэ ингээ сурагчийн үнүүлэх гээд бүх хүүхдүүдэд ингээ үнүүлэх ингээ гардуулад тэгээ овг нэр тийм ээ. Сургууль, анги, бүлэг гээд ингээ кодтой нэг ийм карт байгаа юм. За энэ картон дээр яаж байгаа юм бэ гэхээр энэ карт маань өөрөө дотроо чиптэй. Чип нь одоо юу яаж байгаа юм? Одоо гэр, автобусны буудал, сургууль гэсэн энэ радиус буюу маш том хорооны нутгийн төсөл. Хорооны нутгийн төсөл тоглоомын талбай. Тоглоом дүүргийн хэмжээний радиусыг төрчгээр нэг арчсан хүүхдийн хүүхдийн хан уул дүүргт хаана явж байгааг мэдлэгтэй тийм. Энэ радиусаас гарсан тохиолдолд энэ чип тэр одоо станц руу тохио өгдөг. Танаа хүүхд хяналтын бүснээс гарлаа гэж. Тэ танаа хүүхд хяналтын бүснээс гарлаа гэд цагдаа л уу сургууль руу
эцэг эхлүүн уцуслуун ингэ аппликейшн суугаад тэгээ тохиолд ирч байгаа. За хүүхэд ямарваа нэгэн аюулд орсон тохиолдолд энэ шар каноп сос гэдэг юм байна те. Энэ канопон дээр дарангуутал бас яг тэр одоо юун дээр аав ээжд нь цагдаалгүй ингэ мэдээлэл очдог. Ийм хүүхэд хамгааллын систем байна уу? Эцэг эхэд бас биш бас төрийн байгууллагууд хэлдэг. Төрийн байгууллагууд одоо тийм цагдаалгүй одоо эцэг эхлүүн сургууль руу ингээ мэдээллүүд очдог. Радиусын хувьд бол ингээ хаан уул дүүргийн улсын өмчт одоо ерөнхий боловсролын 18 сургууль шүү дээ. 18 сургуулийн нийт 15 мянган хүүхдийг хамруулхаар 1-5 дугаар ингээ 15 мянган хүүхдийг хамруулхаар энэ маань нэг сар их бэлэн болчихсон байгаа зүйл баггүй да энэ. Тэгээ энэ асуудлыг ингээ шийдвэрлээд ингээ хүүхдүүдтэй тарах хэрэг энэ COVID-19-ийн асуудал нэгдүгээрт болж байгаа. Хоёрдугаарт энийг одоо COVID-19-с гадна хүүхдүүдтэй өгөөд ер нь бол энийг хамгаалтанд хүүхдүүдийг энэ хамгаалуулах ёстой гэдгийг бол иргэд одоо мэдчихэж байгаа. Бид нар бас их хурлын гишүүн уулзалт хийгээд явж байхдаа бас иргэдэд энийг танилцуулаад явж ирсэн юм байна. Тэгэхээр иргэд энийг мэдлээд байгаа байхгүй юу? Мэдээд байгаа. Энэ дээр ганцхан одоо Яармгийн дөрөв сургууль биш, хаан уул дүүргийн хэмжээний 18 сургуулийн асуудал ярьж байгаа. Хүүхдийн хамгааллын асуудал тийм ээ. Тэгэхээр хаан уул дүүргийн хэмжээнд энэ камержуулалт, гэрэлтүүлэг одоо энэ асуудлууд шийдэгдээ. Дээрээс нь энэ хүүхд хамгааллын систем нь скул алерт гэдэг энэ систем нь шийдэгдүүл ингээд ерөн бол хүүхдийн одоо хүний аюулгүй байдал чиглэлээр бид нар илүү төлхөө одоо анхаарч ажиллаж байгаа гэдэг. Би энэ боловсролын салбарт хийгдсэн энэ 260 гаруй тэрбум төгрөгийн хөрөнгө оруулалт гэдэг дээж шүү дээ. Энэ маань одоо энэ сургууль цэцэрлэг бариад дээрээс нь энэ хүүхдийн хамгааллын асуудлыг илүү төлхөө ажи хэрэгжүүлж байгаа. Энэ бол тайлбарлахад одоо манай тойргийн сонгогчдод сайн мэдж байгаа. Аа би бусад тойрог хаан уул дүүргээр бол ажиллаагүй энэ танилцуулаагүй. Гэтэ бол энэ бол бүх хаан уул дүүргийн бүх сургуулийн 5 дугаар анги хүртэл хүүхдэд хамаарах байхгүй. Бэлэн ботсон. Ингээ хүлээж байгаа юм шиг. Одоо ингээ надаас таарах нэхэд гэдэг. Яасан бэ? Тэгээд баг худлаа ярьсан уу гэд. Угүй би худлаа яриагүй. Бэлэн байгаа. Одоо ганцхан энэ дүүргийн захиргаа, сургуулийн захиргаа нийлээл энэ хүүхдүүдэд одоо бөөгнөрүүлэхгүй 13 баран цуглуулад өгчих юм бол одоо ингээ баргааш нь эцэгчүүд нь энэ аппликейшн суулгаад тэгээд энийгээ одоо хүүхдүүд зүгээр явж болж байгаа байхгүй. Ингээм бол энэ хүүхдүүд эзэнтэй аль сургуулийн тийм ээ яг ч тоо тийм ээ. Тэгээд энэ дээр бол нэг сонир зүйл нь өгөхлөр за ийм хамгаалтын тогтолцоо олон орнд байна. Байна. Тэрийг бид судалж байгаа хамгийн сайн нь бол тийм ээ Монгол тохирхын тийм ээ хамгийн одоо хэдлэгээ сайтайг нь авсан. Хамгийн хямдхан ашиглахад маш ойлгомжтой. А энэ дээр бид нар дэлхийд байхгүй нь юу гэхээр энэ шар соос одоо ам аврах дочлуур хүүхд төр эрсдэлт орлоо гэж бодлоо таачих юм. Энийг бол шин энэ бол цэвэр одоо тийм ээ хамгаалтын систем. Миний хувьд санал болгоод энийг бол ганцхан Монгол анх удаа. Одоо би бодож байна энэ коноп одоо бол бусад сургуулиуд дэлхийд хэрэгжилж байгаа ийм тогтолцоо хэрэгжилж байгаа бүгд манай энийг дагна. Яг л одоо шин тэр Баянзүрхэд хүүхдүүд эвгүй боллоо шүү дээ. Шууд энийг аваад дарахад дороо тусамж ирэх байхгүй юу? Тэр чи яахаа мэдэхгүй энэ тэнд очиад гуугаал тийм ээ мэрэгжлийн бус мэрэг ингээл ерөнхийдөө нэг л юм болсон бүгд ойлгож байгаа тийм. Тэгэл ямар аюул боллоо дарлаа. Эсвэл тэр хүүхдүүд гарлаа. Чин аль хэдэн цаг болоод алга болчиход хат нэгтгэх нь ойрхон нэг хашаанд байгаа л бодож байгаа шүү дээ. А гэтэл бол нөгөөдөл нь бүр тэр хяналтаас гараа явчихсан. Аль хэдийн үгүй энэ хүүхд чи яач вэ? Хяналтаас гарлаа шүү гэдэг араас нь гар уцаар уцна хяналт тавигдэн тийм ээ. Ер нь бол үнэхээр хүүхдүүдд бол маш том хамгаалтын үнэхээр энэ хувьсгал авчихсан. Тэгээ энийг бол бид зөв хаан уул дээр ингэж ингээ туршаад тэгээ дараа нь ганц бага ангич биш нийт хүүхдүүдэд хамруулад ингээд дараа нь нийслэлийн хэмжээнд гэж тавцсан баггүй. Тэгэхээр энэ дээр бол одоо манай тэр Яармгийн камерын хяналтыг нэг нийслэлийн хэмжээгээр одоо өнөөдөр хэрэгжүүлэх гэж байгаа шиг энийг одоо цаг хугацаа алдах хэрэггүй. Энэ хүүхдүүдэд үнгүүд харагдах уу? Үнгүүд харагдана. Хүүхд төр үнгүүд харагдана. Энд бол мэдүүд дутуу зардал гарах юм бол чиргэл гарах юм байхгүй. 2 жилийн хугацаанд цэнгэлэхгүй. Энэ зүгээр аппликейшн өөрөө татаар цэнгэлэхгүй. Энийг цэнгэлэх. Яруус одоо энэ чинь ингээ тийм ээ 2 жил ямар нэгэн нэмэлт цэнгэх одоо гар утсан цэнгэлэх бас зовлон байна шүү дээ. Яг аймаа хэцүү болдог цэнгэнд дууссан байдаг тийм ээ. Гэхдээ энэ бол 2 жилийн цэнгэн хүчтэй. Ийм цайхан систем байхгүй. Тэгээ энийг одоо маргаашаас хэрэгжүүлчмээр байгаа. Яруус энийг өцгтөр одоо элдв сонгуулиас өмнө хүүхдийн баяраар хүүхдүүдтэй одоо гар дуучигээд одоо сургуулийн өдрлгүүдийг ураад одоо ирүүлсэнгүй л дээ тийм ээ. Яг нь энийг эхлүүлээд яг бол бид чинь үгүй тодорхой одоо хөдөлмөр хамгааллын хууль гэж байдаг байхгүй. Хөдөлмөр хамгааллын хууль өгөхлөө хүний цусаар өвчгддэг. Энд хүн хуруугаа дөрөөл хуруу тасдууллаа тийм ээ. Дахиж хуруу дөрж болохгүй гэж тэр нь хууль болдог байхгүй. Хүн хизээ яасны мэдхгүй хэрэгжүүлдэг. Өнөөдөр дөрөн хүүхэд ам өсөлтлээ тийм ээ. Хүүхдийн баяраар хүүхдийн хамгаалал энэ тогтолцоог шууд ихтүүлчихсэн тох. За тэгээ энийг нийт хотын хэмжээгээр маш бага хөрөнгө оруулалтаар ийм сайхан тогтолцоог өнөөдөр бид шууд өөрөө болгоод авчих хэрэгтэй.
Тэр талаас нь бид яриад байгаа шүү. За энэ сонгогчдоор асуулт хүсэлтүүд ирж байна. За Яргын 60 дугаар сургуулийн хөлбөмбөг сасмгийн талбай гоё болсон байлаа гэж энэ за өвлийн жагсаал цуглаанд очсон бол гүшүүнээ дэмжиж байна гэсэн байна. За тэгээд энэ зайлшгүй яригдах зүйл байна. Нэр төвшөлтөө ингээд гурлангийнхын дунд энэ асуултыг үлдээч. Маннг яаж буулгах вэ? Эрүүдэн шүүгчд юу болсон бэ гэсэн асуулт байна. Тэгэхээр ерөнхийдөө энэ шудрах шүүхийн тогтолцооны асуудал маш их хэрэгжих сүүлийн үед. Шудрах усын хонгил гэдэг зүйл яригдаж эхэлсэн. Энэ өвлийн жихнаа суглаантай зайлшгүй холбоотой ийм зүйл гарчирж байна л да. Тэгээ 21 одоо Монголын шинжлэх хөтөлбөр дотор бол бид нар энэ шудрах ёсны асуудал, энэ шүүх тогтолцоо, энэ хонглийг татсан буулах асуудал. Энэ бол үнэхээр бас гол нэг баг нь. Энэ дээр бол одоо шинэ манай ариун доктор өдөр яг энэ эдийн засаг тал дээр тийм ээ. Яаж энэ хад гэдэг энэ эдийн засгийн англаас аврах уу гэж. Энэ бодлоготой манай эрдэмтдийн зөвлөгөөр олон докторууд энэ дээр хийсэн тийм ээ. А энэ талд нь бол одоо яаж өнөөдөр ажлын бий болох хүмүүсийн амьдралыг сайжруулах энэ тогтолцоо тийм ээ. Яаж хүмүүс ихтгэл өгөх үү гэдэг. Ингээ энэ дээр бол бас тодорхой ажил дүйн зөвлөл ажиллаад тодорхой зүйл байна. А яг энэ дунд нь болоо бид нар үндсэн хуулийн энэ шүүх хуулийн тогтолцоонд бол бас нэлээд олон өөрчлөлтүүдийг яг шинэ намын саналаар бол хийж чадсан. Одоо тэгээ энийг хэрэгжүүлэх нь бол одоо энэ дараагийн гарах хуулиудаас шалтгаална. Манан гараад энийг унгаавал унгаана. А эсвэл манан дараад бид нэр одоо улс орны ахиулвал ахиулна. А тэгээ эрүүдэн шүүгчдийн хувьд бол одоо энэ харж байгаа 4 жил 6 сар гимгүү хоёр залуу одоо эрхчлөөтэй Монголд тийм ээ. Өнөөдөр тэгээ шоронтл байж байна. За энэтэй адилхан өнөөдөр бол за ерөнхий сайд бас ингэ сайхан одоо шал авлаа. Одоо нийгмээр хөгдөлж байна тийм ээ. За улсын хурлын гишүүн асан номтой баяр тийм ээ. Одоо өнөөдөр сонгуульны төвшөө сонгуульд орж чадахгүй нийгмээр одоо энэ асуудал дээр дургуутлаа илэрхийлж. Яг энэтэй адилхан өнөөдөр тийм ээ. Одоо гэмгүүн тогтоогдоод эрүүдэн шүүсэн тогтоогдоод өнгөрсөн 8 сараас хойш 8 сар өнгөрөөд байхад тэгээ шүүхийн тоглоом болоод хувь заяа нэгэд тэгээд дээсэн дөрөндөр байж байгаа энэ хоёр залуугийн амьдрал хувь заяа маш хэцүү шүү дээ тийм ээ. Одоо ингээд 8-нд энэ сонгуулийн энэ их нүргэн дунд шүүх хурд нь хойцсоор байгаад ингээд хойцсож байгаа хөөхгүй. Одоо яг манай хавуул дээр эрдэнэ шүүгчдийн өнгөрлж байгаа нэг өнгөрлөгч нь манай хавуул дээр нэг дэвшлээгээл ингээд энэ шүүх хурл хойшилцсан. Тэгээ одоо 8-нд юу болох вэ тийм ээ? Энэ сонгуулийн дунд бол үнэхээр бид бол нийгэмдээ бол өнөөдөр тийм ээ том шинжил авчихгүй бол дандаа ингээд шүүх хуулийн тогтолцоонд эргэлздэг тийм ээ. Гарж байгаа шийдвэр нь бус газар бол тэгээд тэнд гарсанд бол та дууса тийм биз хин ч эргэлздэггүй. Аกтуд манад бол гарлаа хүн болгон өгөөсөрдөг. Ягаад гэвэл үнэхээр хүнийг гэм зэмгүй хүнийг гурван шатаар баяр наадмын үед дөрвөлжсөн журмаар ял тохоол тэгээд жорон тэгээд өччихсэн. Ингээд ийм ойлгомжгүй нөхцөл байгаад байгаа байхгүй. Тэгэхээр энийг өнөөдөр цөмөрөөр өөрчлөх цаг бол болсон шүү тийм ээ. А тэгээд энэ бол эдийн засгийн тал дээр өнөөдөр яг тийм ээ шудраг усын тогтолцоог одоо өнөөдөр яаж зогсоох вэ гэдэг одоо яг шинэ нам эвчлэн зүгээс тавьж байгаа зорилт нь манай ариун доктор бас зарим зүйлийг нэмэх байна. Тийм. Тэгэхээр одоо яг энэ одоо хууль шүүхийн байгууллагын ийм хүрээнд болоод өөрчлөлтүүдийн байлшгүй шаардлагатай тийм ээ. За тэгээ яг миний хийдэг судалгааны зүгээс бол гарч ирсэн зүйл юу вэ гэхээр одоо ерөөсөө энэ төрөөс хэрэгжүүлэгч байгаа бодлого. За бодлого болохоор зөв бодлого байлаа ч гэсэн амьдралд зөв сайн хэрэгждэггүй гэсэн зүйл байна. А өчнөө хууль гаргасан ч гэсэн хууль маань бас хэрэгжихгүй байна гэсэн ийм асуудлууд. Энэ юутай холбоотой вэ гэхээр ерөөсөөл энэ засгийн газар нийт бүтэц тийм ээ төв засгийн газар орон нутаг гэдэг ингээд шатлаар аваад үзэх юм бол энэ одоо төрийн чиг үүрэг нь тодорхой бас байгаа юм. Нэгдүгээр төрийн чиг үүрэг төр яг ямар чиг үүргийг хэрэгжүүлэх вэ? А тэгээд тэрийгэ яаж хэрэгжүүлэх вэ гэдэг дээр бол дүн шинжилгээ хийх цаг нь болсон. Энийг бол зөвхөн бич биш энэ чиглэлийн маш олон судлаачид судлаад мөн олон улсын байгууллагын одоо судлаачдтай хамтар судлаад энэ Монгол улсын засгийн газар бол төрийнхөө чиг үүргийг хийж хэрэгжүүлж байгаа тийм ээ одоо чиг үүрэгтэй анализ дүн шинжилгээ хийх болсон гэдгийг бол. Тэгэхээр энээс үүдэл төрүүчэн бас ярьжсэн одоо жишээлбэний school alert гэдэг энэ одоо хэрэгтэй зүйл тийм ээ одоо яагаад хэрэгжихгүй байна за тэр сургууль цэцэрлэгийн одоо төсөв хөрөнгө оруулалт батлагдсан байтал хэрэгжихгүй байна гэл тийм одоо баялгийн одоо байгалийн баялгаасаа бид нар хувь хүртэж чадахгүй байна энэ хуулинд байсан ч яагаад хэрэгжихгүй байна гэд энэ олон яагаад хэрэгжихгүй байгаа яагаад асуултын цаана бол ерөөсөө л энэ төрийн чиг үүрэг нь
давхурдал ихтэй, тодорхойгүй хийдэл ихтэй байгаа. Энийг бол одоо хэд хэдэн судалгаануудаар бол гарч ирсэн. Тухайлбал Герман улсын эрдэмтдтэй хамтраад яг усны чигүүргийн одоо судалгааг бид нар бол бас хийсэн. Энэ дээр бол ерөөсөө хуулийн дээр маш их давхурдалтай. За хамтарч хийж байгаа чи ажил байх юм бол хэн юу хийх нь тодорхойгүй. Эннээс үүдэд хичнээн их төсөв мөнгө зарж ялаа ч гэсэн тэр нь практикт яг хэрэгжихгүй. Өөрөөр хэлбэл одоо усаа хамгаалах нөхөн сэргээх үйл ажиллагаа сайн хийж чадахгүй байгаа ийм үр дүн гарч байгаа. Тэгэхээр энэ ажлыг бол дэлхийн улс орнууд 2 жил тутамд Англи улс жишээл хийдэг. Өндөр хөгжсөн улсуудын туршлагыг харахаар 3-аас 4 жил тутамдаа засгийн газар өөрийнхөө үйл ажиллагаанда дүн шинжилгээ хийдэг байхгүй. Энэ дүн шинжилгээ хийснийхэн үндсэндэр бид нар ер нь яг хэрхэн яаж ажиллаад байгаа. Өөрөөр хэлбэл хэн юуны төлөө ямар хариуцлага хүлээх юм гэдэг нь ингээд тов тодорхой харагдах хэвээр. Өнөөдөр манай улсын хувьд бол 30 жилийн хугацаанд нэг ч удаа ийм засгийн газар өөрийн үйл ажиллагааны чиг үүргийн дүн шинжилгээ хийж байгаа. Тэгээд ерөөсөө энэ нөгөө хэрэгжүүлж байгаа чиг үүрэг функцууд бол ингээд ээдэрсэн утас шиг болоод ингээд орооцолцсон. Одоо ерөөсөө хаана хэн юу хийж байгааг тодорхойгүй, хэн юуны төлөө ямар хариуцлага хүлээх нь тодорхойгүй байна. Тэгэхээр зэрэг энийг бол зайлшгүй хийх хэрэгтэй. Энийг байнга давтамжтайгаар хийжээж манай энэ төсөвний хуваарлт зөв болно. Төрөөс одоо татвар төлөгчдийн мөнгийг иргэдэд нь яг хэрэгцээтэй иргэн хүний амьдралыг өөдөн татах зүйлд тийм ээ зарцуулдаг болно. Тэгжээж мөн ялгаагүй одоо тэр хууль шүүх нийгмийн засаглалууд бол сайжрах хэрэгтэй. Энэ бол судалгаар нотлогдсон. Энэ дээр бол бид нар маш олон зөвлөмжүүдийг яаж энийг гарсгаргалгаа, яаж энэ дүн шинжилгээ хийх вэ гэдэг одоо зүйлийг нь бол боловсруулаад засгийн газарт өргөн барьцсан ийм зүйл байгаа даа. Нэгдэвэл онцгой. За асуултууд давхцаж орж ирж байгаа болохоор нийлүүлээд асуучи. За энэ Буян тухай хоёр хороолт хэзээ улсын сургууль баригдах вэ гэж энэ боловсролын салбартаа холбоотой бас нэг асуулт энэ дөрөвдүгээр хороонд улсын сургууль байгуулж өгөөч гэсэн байна. За тэгээд яармгийн бүс нутагт ямар бүтээн байгуулалтууд хийгдсэн бэ гэсэн ийм сонгогчтой асуулт. Яг энэ боловсролын салбартаа холбоотой асуулт багшгүй байна тийм. Тэгээд ер нь бол яг зүгээр энэ дээр ингэж дөрөвдүгээр хороочч нь одоо 12 дугаар цэцэрлэг одоо 34-р сургууль гэ байгаа шүү дээ. 12-р цэцэрлэгийн өргөтгөл яг одоо баригдаад явж байгаа хүмүүс таарад мэдэх байх. 12-р цэцэрлэгийн өргөтгөл гэдэг баригдаа 240 хүүхдээ одоо нойтлон бид нар нэлээ асуудал болж байгаа. Бүр их хурлын хэмжээнд яригдчихэж шийдэгцсэн юм асуудал байгаа. Тэгээд 4-р хорооны удаа яг үнэхээр боловсролын хүртээмжийн асуудал хүнд байгаа. Уур замын хурдтад нь үнэтэй сургуулиуд байдаг. Тэнд нь одоо зундаж давхаргын одоо залуу гэр бүлүүд одоо ингээд бие албаач тийм хүмүүсүүд байж идэг. Аль болох тэр үнэтэй сургуулиудад өгч чадахгүй шүү дээ. Алин болгонд тэнд. Тэгээд сургуулийн хүртээмжийн асуудлын хувьд бол яг 4-р хорон дээр хүнд байгаа гэдэг бүгд мэдж байгаа. Тэгээд энэ дээр энэ жил одоо улсын төсөвт суулгачихсан байсан боловч одоо яг шийдэгдэх хэмжээндээ очиод одоо тэр газрын асуудал хүнд байгаа гэдгийг бол ойлгомжтой хэлсэн байгаа тийм. Тэгээ энэ дээр газартаа холбоотой асуудал хүндрэлтэй байгаа учраас 4-р хороонд шийдэж чадаагүй юм. Одоо энэ татвар төлөгчдийн мөнгө сая манай ариун доктор ярьж штэ тийм. Татвар төлөгчдийн мөнгийг төсөвт зөв зарцуулах ёстой тийм. Энэ иргэдийн хэрэгтэй байгаа зүйл. Тэгэхээр энэ одоо 16 цэцэрлэгийн асуудал гэдэг. Одоо энэ 4-р хорооны энэ 12-р цэцэрлэг гэж хаана ашиглан дээр. Энэ цэцэрлэгийн асуудал энд үүж байна. 12-р цэцэрлэг гэдэг энэ 280 хүүхдийн 4-р сургуульт энэ жил ингээ баригдаад ууг нь дуусгах ёстой. Тэгээ ийм хүн асуудлууд байж гэн. Ер нь бол цэцэрлэг сургуулийн асуудлуудын нэлээд хүнд байгаа. Тэгээд 71 компанид 72 сургууль цэцэрлэгийн концессийн асуудал өгснөөс болоод тэр нь маань гацсан концесс гэдэг зүйл чинь айгүй хүнд. Тэгээд тэр нь одоо газрын хувьд одоо Монгол улсын эдийн засаг ямар байгаа вэ? Одоо саарал жагсаалт, хар жагсаалттай холбоотойгоор олон улсын хөрөнгө оруулалтууд татагдаж энэ концесстэй холбоотой юмнууд тухайн аж ахуй нэгж байгууллагад хөрөнгө оруулалт нь орж ирч чадаагүй хаа. Ямар ч үлээсэн бид нэр боломж болцоогоороо иргэдэд одоо боловсролыг хүүхдүүдэд үн төлбөргүй олох гэдэг одоо хуулиараа байж байгаа учраас энэ дээр бид нэр илүү төлхөө ажиллаж байна. За 12 одоо 4-р хорооны хувьд бол барилгын компаниудтай бид нэр одоо нэлээд шахуу ажиллаж байгаа. Тэ одоо энэ боловсролын салбарыг хүртээмжтэй болгохын тулд тийч ч одоо 12,000 орчим иргэн амьдарч ганцхан хоронд ч та 12,000 иргэн тэнд амьдарч ганцхан сургууль цэцэрлэгтэй энэний хүртээмжийн асуудлууд дээр илүү төлөвлөгөө ажиллаж байгаа. Тэгээ энэ жил
юугаа төсөлтөө суулгуулсан байгаа. Тэгээд одоо газрынхаа асуудлыг шийдвэрлүүл болох байхаа гэдэг талаас нь ажин. Тэгээд энэ дээр барилгын компаниуд одоо газрынхаа асуудлыг зүгээр ашиглалтын гэрчлэгтэй ажилчлалын тэ ажилчлалаар аваад тэгэл барилга бариад ингээл нэг юм их сайн ойлгох хэрэгтэй. Манай болд гүшүүн ч гэсэн газрын талаар бас их тэмцэл хийдэг. Ер нь бол яарамгийнхан бол газартаа их харамч хүмүүс шүү гэдэг бас нэгдүгээр ойлгох хэрэгтэй. Тэр газрын газар одоо гэр оролтын дахин төлөвлөлтийн асуудлыг шийдэж байгаа та ойлтуулад урталт нь байгаа иргэдэд ямар ч газар олгоогүй мөртлөө барилгын компаниудад гаа гаагаар нь олгоод тэр нь барилгын компаниудын байлсан газар байшин босцсон байгаа тийм үү? Тэгвэл тэр доор байгаа газар нь хиний өмчлөг хиний эзэмшилд байгаа юм бэ? Тэр барилгад орсон хүн Монгол хүн. Хан улд үргийн Улаанбаатар хотын иргэн. Тэр хүн өөрөө газар таа юу? Газар өмчлөг эзэмшиг иргэн байна уу? Тэ? Тэгээд тэр газар нь аялал жуулчлалын зорилтоор олгоод дээр нь байшин бариад оруулчихсан байна. Гихмишлийн ингээд асуудлууд их хүнд шүү тэ. Тэгэхээр энэ бүгд дээр бид нар бас хан уулд үргийн иргэд төрчгэрээ нэгдэх ёстой. Одоо энэ өнгөснөөсөө суралцчихал хэрэгтэй шүү дээ. Энэ 11-р хороо гэдээ байж та одоо зайсан одоо баячууд бүгдөө байтгал гэдэг нэг юм асуудал байдаг. Тин ч одоо цэвэр усны асуудал маш хүнд байгаа. Дээрээс нь буруу одоо төлөвлөлттэй холбоотойгоор саяхан үртэл одоо Peace Village баха. Peace Village гэх хотхонд 400 гаруй өрх гэртэ орч чадахгүй бараг 7-8 хонсон шүү дээ. Аавчад ингээд замынхаа хоёр талаас нь барилга уух гэж ухаад ерөөсөө барилга хоорондын зай 20 м гэсэн тэр баримтлыг ерөөсөө баримтлахгүйгаад хоёр талаас нь газрыг нухаж агаад зам цөмрөөд эргээд орчихсон. Тийшээ машин орох ямар ч боломжгүй 10-аа тонж байгаа тэр айлууд. Тэгээд дээрээс нь газар ухаж агаад нөгөө бохирийн хоолойгийн цоолоо хийсэн. Тэгээд тэр хавар нэг өнөр танаа. Тэгээд айлууд дээр ингээд маш олон асуудлууд тэнд хөндөгдөж байгаа. Тэгэхээр газар гэр хороолын дахин төлөвлөлт гэхээсээ илүүтэйгээр хотыг маш сайн төлөвлөж ийж газраа олгоо, барилгачльтаа явуулаа. Тэгхгүйгээр иргэдийн газар руу шунжиж иргэдийн газрыг одоо өөрсдөө ингээд ашиг онцоо олох хэрэгсэл болгож болохгүй шүү гэдгийг л ер нь бас ойлгох хэрэгтэй. Тэгэхээр иргэд маань ч гэсэн газартай харамч байгаасаа гэж би хурцаж байгаа юм. Тийм энэ сая ингээд одоо төвшин нэр төвшөж хэлж байгаа яг энэ жишээ бол жишээ нь сургуулиуд барих гад тийм ээ одоо тэнд асуудал шийдэгддэггүй байна. Яамд хамгийн гол нь дүүрэг дээр иргэн хүн дүүрэгтэй харьцаад тэндээсээ сургуулийн үйлчлэг авч явах. Гэтэл бол энэ асуудлыг нь яамд шийдэж байгаа тийм ээ. Дүүрэг өөрөө энийг бүрэн шийдэх бас их одоо мэдл байхгүй. Тэгэхээр эн чинь л нөгөө чиг үүргийнх нь зөрчил гараад байна аа тийм ээ хин юуны төлөө хариуцлагыг юу тодорхойгүй байна гэдэг нь л харагдаж байхгүй за тэгээд бас сая байрны хажуу тал тийм ээ газар ухаал ингээд хүмүүсийг гэртэ орч чадахгүй болгочих юм гэдэг чинь бас л энэ хин яг хин энэ дээр хяналт тавих хэвээр байна тэгээд бүх юм манад маш их төвлөрсөн байдаг яам дээр бүх төсвөн ингээд оварсан байж байгаадаг чиг үүргэн тэнд оварлцсан гэтэл иргэн хүн яг тэр дүүргийн хүмүүс чинь дүүргийн засаг захиргаа иргэн хүнтэйгээ харьцаж байгаа байхгүй тэгэхээр эн чинь нөгөө дүн шинжилгээ хий гэдэг чинь дүүрэг юугаа хийх юм тэрнийхэ төлөө ямар эрх мэдэлтэй байх юм яам юу ямар бодлогын асуудал хариуцхын тэрний төлөө ямар эрх мэдэлтэй байх вэ тодорхой болоод ирэх юм бол энэ асуудал шийдэгдэх хэвээр бид нар яг судалгаагаар энийг бол бүр тоо тодорхой гаргаж байна хамгийн аюултай зүйл нь одоо энэ зайлсан энэ дөрөвдүгээр хороо буюу яармгийн энэ дөрөвдүгээр хороо энэ арцтай ам ийшээ штэ дүүрэг ямар нэгэн эрх мэдлэр газар олгодоггүй байхгүй энэ тийм богтхан уулын бахан заазар цаастай газар байгаль орчны яам олгочдөг Тэр нь дүүрэг дээр зөвхөн барилга байрхад зөвшөөрөх гурвалсан гэрэл үлдчихэд. За одоо хорооны иргэдийн тэр орон нутгийн засаг захиргаанаас асууж байгаа зүйл багхгүй. Богдхан уул гэдэг бол Монгол улсын тусгаар тогтнол те. Үнэхээр тэр бол ариун дагшин газар штэ. Тэгэхэд энэ ч зүгээр аялал жуулчлалын зорилтоор аваад зүгээр ширэнгэн ой босгож тавиал ширэнгэн ой те ширэнгэн бетонын ширэнгэн хийчихэж байгаа байхгүй. Тэгээ ямар ч юугаар төлөвлөлтгүйгээр хийгээд тавьчихдаг. Тухайн орон нутгийн иргэд нь одоо засаг захиргаанч мэдхгүй яам дээр төвлөрүүлээ гэсэн. Тэгээ энийг бид нэр 15 он болд гэж байгуу сайн мэдчихэж байгаа да тий. Оюун орл. Тэгээ яам түүнийхээ төлөө хариуцлага хүлээх үү гэсэн тий. 600 гаруй айлын ирэх ашиг хохирчоод газар өмчлөх байхгүй эзэмших байхгүй. Тэгээ бүр арга ядад хуулийн тохируулж бид нэр ашиглах эрхийн гэж одоо энэ жил дуусч байгаа да. Тэгэхээр яг тэрний төлөө хэн хариуцлага хүлээх үү гэдэг нь тодорхойгүй асуулт тий. Хариулах уу? Энд болд нэр төвшөлтөй хамралтай асуултуудыг нийтд нь чие тэгээд за болд гүшин баярлаа хүүхд хамгаалалтар сайхан ажил санаачилжээ гэсэн байна. 1072 хувцаа зарчихсан хүмүүс яах вэ гэсэн байна. Нэгдүгээр за хоёрдугаар Баян онгорт нэр дэвшэхгүй байсан юм уу? Нутгийн хүүгээ дэмжих байсан юм аа гэж байна. За тэгээд
Өөрөө хөтөлбөрөөс онцлоо чи мөнгө амсаж байгаа юу гэсэн юм асуултууд байна. Мөнгө амсаж байгаа. За тэгэхээр Баянгад нэг төвш хүнс байхгүй тийм ээ мэдээж хэрэг. Миний хувьд бол эзэч одоо тэгвэл тойргоо сольж явах ямар ч тийм асуултгүй байхгүй. Угаасаа хийсэн газраа болж байгаа бол болсон болоогүй болохгүй гэдэг нь сонгоч л дүгнэх хэрэгтэй тийм ээ. За тэр бол одоо яалтчгүй одоо миний зарчим аа гүшүүний хувьд амжилттай бол үнэхээр тойрог солих тийм болцоо байхгүй гэдэг хэлмээр байна. За 72 хувьцаага янз бүрийн байдлаар хямдхан авчихсан шүү дээ. Тэгэхээр өчигдөө дээрэс нь одоо тэр 12 оноос хойш төрсөн маш олон иргэдэд угаасаа ямж хувьцаа олгогддог. Тэгэхээр одоо бидний энэ хуулийн төсөлт бол энийг бол яг засаж байгаа юм. Өнөөдөр бол тийм ээ иргэн бүрт 3613 хувьцаа нэмж оногдно гэдэг бол одоо хувьцаагүй иргэд иргэд хувьцаатай болно. Одоо нийтдээ 800 мянга орчим иргэд хувьцаагүй байгаа байхгүй. Өөрөөр хамтлагч одоо Монголын нийт иргэд юм шин 2.4 сая иргэд л одоо 1072 багхан орцотой зарим 500 хэдэн хувьцаатай. Тэгэхээр өнөөдөр энэ алдааг засах хэрэгтэй. Энэ бол энэ байлгаасаа үндсэн хуулиар хэрэгжүүлэхин тулд иргэн бүр өнөөдөр хувь эзэмших ёстой. Эзэмших эзэмштэй жинхэнэ үнэлгээ гэдэг юм тийм ээ. Ингэж эдийн засгийн эрх чөлөөгөө олж авах. Тэгээд бидний хоёр хөтөл байгаа шүү. Нэг нь ингээд хувьцаа нөгөө тал нь газар. Газрыг бол хууль нь гараад одоо 20 жил болчих. Ингээд 10 хүний нэг нь одоо танилтаа талтай мөнгөтэй болцоотой нь газраа өмчлөөд авцсан. Өөрөө хөдөлж яваад. А бус нь бол яах юм одоо нэг 70 80 эртээ өгсөн тэгэл одоо хууль гарсан нэлээ одоо тэгэл энэ хооронд 20 жил явуулаад ингээд ертөнцийн мөнгө хүсэл үзүүлж штэ. Одоо маш олон тийм олон хүүхдтэй ихч гэдэг юм уу тийм ганц бие ихчүүд ингээд л дуусч байгаа байхгүй. Тэгэхээр бид нар бол энийг шахаж өнгөрсөн энийн өмнөх их хурлын үед бол нэлээд шахсан. Тэгээд цахимаарч олон иргэдэд газар олгосон. Яг амьдарч байгаа газруудаа хизээч тийм ээ иргэд авах тийм болцоо байхгүйсэн. Үнэхээр амьдарч байгаа газрууд бол үндсэндээ нийслэл одоо суурин газрууд авсан шүү дээ. Энэ бол бидний өргөн барьсан хуулийн үр дүн байхгүй. А гэхдээ л өнөөдөр болоогүй. Ингээд үсгэд бол газар гэдэг бол зөвхөн албан тушаалтан барилгын компани хоёрын хоорондын бизнес. Иргэд бол зөвхөн нэг орон сууцаар газрыг булааж авдаг. Ингээд зөвхөн нэг тийм золио. Газрын эзэн байж чадахгүй. Ингээд үсгэх юм бол энэ иргэд газар эзэмших үйлчлэх нь бол иргэний биш, төрийн үүрэг багс тох. Иргэний эрх гэхээсээ илүү төрийн үүрэг. Ингээд энийг бидний хууль хэлчихэл одоо хоёр их хурл дамжаад хүлээж. Үсгэ энэ барилгын эзэн, энэ газрын эзэн. Ингээд ийм айл өрхий та нар боддог. Бид нэг өдрөөс нөгөө өдөр швейцар болчих жоохоо. Хүн швейцар л тийм байгаа. Хүн амын одоо иргэн бүр нь монголахаар бол тэр үнтэн иргэн бүр нь а монгол бас яг тийм байхгүй яг швейцар баялаггүй мөртлөө тийм байхгүй нийтдээ тэнд бий болгосон эдийн засгийнхаа потенциалыг иргэддээ бол одоо хуваарлж чадчих. Одоо манай эрдэмтэд одоо ариуна багш дээр гарсан нэг чухал тооцоо байгаа. Би нэг таанад түр үзүүлэе гэж бодсон. Миний юу гэхээр бол одоо бол манай иргэд одоо яагаад бид ингээд швейцар шиг хөгжих хэрэгтэй юм бэ гэхлээр өнөөдөр бол иргэн бүр бол сая доллар ноогдох хөрөнгөтэй. За тэрнээс ядаж тийм ээ өнөөдөр 1 тэрбум 250 сая төгрөг гэхдээ чинь тийм ээ тэр чинь бол 50-60 мянган долларын хөрөнгөний ээлж нь тийм ээ маш жижигхэн хөрөнгийг иргэд дэвшлээгөө олж авах гэж. Ингэх юм бол өнөөдөр бол Монголын нийгмийн маш том асуудал сүрж байгаа. Өнөөдөр яагаад тэтгэврийн зээлийг тэглэеч? Яагаад ер нь хүн тэтгэврийн зээл авдаг? Амьдрахын тулд зээл авч байгаа хгүй. Эсвэл үлбэрч өгөх үү? Эсвэл зээл аваад нэг сар амьдралаа сунгах үү? Ийм л сонголтод амьдарч байна шүү дээ. Өнөөдөр энэ их байлаг дээр насаараа амьдарчаад манай ахмадууд яаж ингэ гэж одоо швейцартаа ярьцуулахад сар 80-78 мянган төгрөгний 80 мянган төгрөгний хасах баланстай амьдарч байгаа хгүй. Сар болгон иргэн бүр дунджаа шүү дээ. Тэгэхээр зарим нь 200-300, зарим нь бол яг болцоотой хөвгтөдтэй, болцоотой тэтгэвртэй хүмүүс бол гайгүй явчихж байгаа. Яг нь бол үнэхээр иргэн бүр сар болгон өрөнд амьдарч байгаа байхгүй. Тэгээ энэ өрөнд нийлэхээр хүн ертөнцийн мөнгө хүсэл үзүүлэхдээ жилдээ 946 мянган төгрөг, 946,344 гэдэг нь манай эрдэмтдүүд тэгээд бүр бодлоготой гаргаад байна. Өөрөөр нэг арчим сая төгрөг жил болгон өрийг тавиад байна. За тэгээд хүн за яг уу тэтгэврт гараад за 60 наснаас дэг 70 80 хүрэлээ тийм ээ. 20 жилд 15-20 сая төгрөгийн үр үүсгчээд тэгээ ертөнцийн мөнгө хөсөг харж байгаа. Өөрөлд ард талдаа хүн чинь тийм ээ баялаг бүтээж өгөөд тэгээ аав ээж минь гэх хүн чинь баялагч гэж тэгээ өвөө юм юм. Тэг чинь өөр үлдээчээр яваад өгч байгаа. Өөрийнхөө буруугаар биш.
энэ чудар бус нийгмийн буруу гай. Агтаа Швейцарын яг энэ тооцоо хийсэн манай Эрдэнэтэд. Тэнд болохоор иргэн бүр одоо энэ ахмадууд сар болгон 1,500 швейцар, 1,551 швейцар франкны өөрөө доллар гэсэн үг шүү дээ. Долларын ашигтай илүүдэлтэй байна. Гэр ямар ч тэтгэврийн зээл, тахингийн зээл тийм хэрэггүй байна. Өөрөлд жилдээ 18,612. Өөрөлд жилдээ 50 сая, нэг жилдээ 50 сая төгрөгийн хоромтол бий болгоод байгаа хэрэг. Илүүдэл орж байгаа орлого тэт цалин тэтгэврээс. А ингээд үсгэх бол энэ хүн чинь идэрч байгаа урт насалдаг, 80 хүртэл насалдаг. Ингээд үсгэх бол 30-аар үрж, 50-ыг 30-аар үржтэй 50 сая 30-аар үржих хэрэгтэй дөө. 1,5 тэрбум төгрөгийн хоримтлал үр хөвгтөд үлдээгээд өссөн чинь мөн хөсөж өгч байгаа. Юу үр үлдээ? Тэгэд чүн тэр хөвгтөд чи яаж ээж авдаа тэр өө эмээг бол бурхан шин шүтж байгаа хгүй. Ийм хөрөнгө бий болгоод тийм ээ тэдний амьдрал дээр маш том нэмэр бий болгоод тэр нийгмийн баялагыг насаараа хөдөлмж бий болгосон тэр хүмүүс. Ингээд бид нар ийм шудар бус тэтгэврийн тогтолцоонд өнөөдөр бол үнэхээр Монголын нийгэм ахмадуудаараа бол үнэхээр тоглоод дуусах гэж байна. Тэгэхээр тэдний хохироогоо дуусах гэж байна. Тэгэхээр ийм тооцоонуудыг бид өнөөдөр яг энэ эрдэмтдээр хэл гэж тийм ээ. Маш олон гой гой тийм зөв зөв бодлогуудыг бид 21 дотор байгаа. Тэгэд энэ сонгуулийн энэ сурталгааны бидэд 20-р хоног байгаа. Бидэнд бол үнэхээр ад ирдэг ингээд олноор уулзаад энэ асуултуудаа танилцуулаад айлын хаалгалах гэж юмаа тарах болцсон аа. Үнэхээр бид бол шударга бус ийм өөрсөлдөнд байна. Тийм учраас бид нар одоо энэ лайв одоо энэ ярилцлагуудыг олон хийнэ. Тэгээ сэдв сэдвээр хийнэ. Олон зүйлийг бид нар нэг үсэн танилцуулна. Тэгээ та бүхэн өргөн оролцож энийг сонирхож бидэнтэй хамт байгаарай. Битээ залхаарай. Бидэнд байгаа ганц хэрэгсэл энэ шүү тийм ээ. Энийг бол одоо бидэн тэр олон гой гой нэвтрүүлгээр ороод өөрснийхөө одоо андер лахуугаа танилцуулаад өөрснийгээ танилцуулаад ингээл тэр 30 40 сая төгрөг 50 сая төгрөг төлөөлөлийн нэвтрүүлэлд орох болцоо байхгүй. Бид бол үнэхээр иргэддээ ингээд сууж байгаа л ингээл хийх ажиллаа л ярина. Тэгээ энийг та бүхэн битээ залхаарай. Битээ өөдөөрэй. Үнэхээр сонихороо цаашаа шеэрлэрээ хүмүүст дамжуулаарай. Ердөө бидэнд үзүүлэх тусалцаа ердөө энэ шүү тийм ээ. Нэг л хэлмээр. За ариуны доктороо дэмжиж байна. Боловсролтой хүн юм бай. Шин намыг яагаад сонгосон юм бэ гэдэг асуулт байна. Энэ хоёрын тамарлтай асуулт бол. Тэгээд сүүлд нь бол эхлээ та хариулчихв. Яагаад ийм сонгосон юм бэ гэсэн. Тийм, яагаад шин намыг сонгосон бэ гэхээр ерөөсөө манай энэ нийгмийн бий болоод байгаа энэ нийгмийн гажууд л за тэрний үр дүнд бид нар ингээд цалин тэтгэвэр тэтгэмж авж юм. Энэ амьдралд хүрэлцэхгүй байна. Тийм ээ. За тэгээд хүүхдүүдийн маань сургууль соёл бидний одоо эрүүл мэндийн эмнэлэг болгийн асуудал энэ бүгд нь хүртээмжгүй байна. Нийтийн тээвэр хүртээмжгүй байна гэл тэгээ үртэй байна, зээлтэй байна гэл бид нар маш их одоо проблемууд тулгараад байгаа. Юуныг бол бид нар судалгаан дээрээ ч яагаад юунаас олж байгаа вэ гэдгийг бас ингээд судлаад олж тодорхойлсон байгаа. Тэгээд ерөөсөө энэ бол Монгол улсад шударга ёсыг тогтоох илүү чухал байна. Шударга хүмүүс ёс өндөр ёс суртахуунтай хүмүүс за дараа нь өндөр мэдлэгтэй ийм хүмүүс төрд ажиллах хэрэгтэй юм байна гэдэг энэ ихтгэл үнэмшлийн үүднээс өвлийн хүтэнд энэ шударга таван гишүүд маань энэ Монгол улсын тийм ээ одоо баялагтай эзэн болохын төлөө шударга ёсыг тогтоохын төлөө тэмцэж байгаа учраас энэ тэмцэлтэнд би өөрийнхөө тийм ээ мэдлэг чадвар тийм ээ хийсэн ажиллаараа ч гэсэн тодорхой хэмжээгээр тус нэмэр болъё. Бидний үеийнхэн ч энэ нийгмийн гажуудлыг арилгаж ирээдүйн хойч үеийнхэндээ энэ сайхан нийгмийг бий болох суурийг нь тавьж өгөхөд бид нар тодорхой үүрэг хариуцлагатай оролцох ёстой гэдэг энийг ухамсарлалтын үүднээс шинэ намыг сонгосон. За дээр нь би зүгээр нэмэж хэлчихье. Ер нь бол ингээд та бүхэн харж байгаа юм Монголд ингээд үндсэндээ ингээд юм хоёр нам ээжилдэг. Ер нь улс төрийн монополь тогтолцоо бол бий болсон. Тэгээ энэ намуудад бол хин гард үгээр мөнгөтэй, алтан шалтай эсвэл одоо хамаатан садан тийм ээ хунтайжууд гэдэг юм уу тийм ээ. Ер нь бол үнэхээр Монголын улс төр өнөөдөр яагаад ингээд мухардалд орсон гэхээр ерөөсөө дээшээ гарах зам одоо ийм ариуна доктор шиг энэ шилдэг нэр зэвэр үнэхээр одоо Монголд байхад дэлхийн хэмжээний мэдлэгтэй олон олон докторууд байгаа. Эдэд бол ямарч бусдын хэрэгд байх. Одоо та 100 сая төгрөг төлж чадах уу? Чадахгүй шүү дээ. Нэг шиг хэрэгтэй лөө. Үнэхээр шинэ нам нэг төгрөг нэхгүй. Үнэхээр та ард түмэнд өөрийгөө таниулаа. Үнэхээр энэ ард түмний хийх одоо төлөө хийх зүйлээ танилцуулаад ингээд нэг дэвш. Тэгээд дээр нь та бол үнэхээр чадвартай, олон шүүлтэр орсон, олон хүн таныг дэмждэг юм байна. Тэгэхгүй бол мөнгөний босго тавьдаг, галуун шаалын босго тавьдаг,
дараа нартаа танил талбайх босоо тавьдаг ингээд болгож байгаа. Тэгээ шинэ намын эсвэл нэг төвчтэй хараарай. Маш олон ариунаа доош шиг. Үнэхээр тэргүүлэг эрдэмтэд байгаа. Гайхамшигтай. Тэд нар бол үнэхээр цоорц эрдэмтэд. Дааш тэдэд нэг л дутгал байгаа. Үнэхээр эрдэнэ ном мөнгө хөгөөд мөр хөгөөд мөнгө байхгүй. Ингээд энэ тэн дараах зэрэг гэдээ ойлгонч гүйдгүү. Хүний үүд захиж тийм ээ өөрийгөө ингэ зовдох гэж илүү алан тушаал хөөцөлдөж байна. Одоо ариунаа доош хэдэн оноос үзүүлэх ахтын багшиж байгаа юм бэ? 1997 оноос. 97 оноос одоо 20 23 дөрөв жил яг цоочтортой суушилтаа Монголын энэ олон шилдэг удирдгын хүмүүсийг ингээд бүгд тань. Уу энэ докторийн минь танаар дэмжих гэж бидэд маш олон загт ирж байгаа байхгүй. Энэ хүн одоо за өөр нам дээр яваад очив. Дуусаач тийм ээ. Ямар шийдэл байхгүй. Мөнгө аваад уу энэ цалингаа яаж байж очих тийм ээ. Тэгэхээр шинэ нам ерслийн онцлог энэ шүү. Яг арт өмнөний хүсэж байгаа арт өмнөний төлөө ажиллаж чадах ийм мэдлэгтэй чадвартай нэр цэвэр хүмүүсийг төвшүүлсэн. Ямар ч эргэлзээ авахгүй. Та нар бүгдийнхэн намтрыг үзээрэй. Тэр дотор бол үнэхээр тэр офшорт мөнгө нуусан, лиценз сулгаасан тийм ээ. Орд газрыг наймаалтсан. Ямар нэгэн тийм мафантай тийм ээ. Элдэг одоо тийм хууль бус зүйл хийсэн тийм ээ. Казино тагаас нэг ч хүн байхгүй. Гүр гаргаад тэр та нар тийм ээ. Нэг ч хүн байхгүй шүү. За тэгэхээр бидний энэ одоо шууд маань цаг 20 минут явцсан байна. Тэгэхээр ерөнхийдөө ингээд өнөөдөр сонгуулийн сурчлага эхэлж байгаа болохоор 29-р өрөг хангуул дүүргийнхаа нийт сонгогчдод хандаад шинэ намаас шинэ нэвслээс боيو шударгагийн нэгдсэн нэвсэл намаас нэр дэвшиж байгаа та гурав нэр дэвшиж байна. Сонгогчдод хандаад бас үг хэлчих. Ингээд өнөөдрийнхөө лайвыг өөр ингээд өндөрлүүлээ. За. Би эхлэх. Тийм. Ер нь бол бүх нөөцөөс хамгийн чухал нь хүн байдаг. Тийм учраас шинэ нэвсэл манай шударгагийн нэгдсэн нэвсэл нам 2020 онд гэр бүлийг гол цөм болгосон шин эргэлтийн бодлого 21 мөрийн хөтөлбөрөөр дэвшүүлээд ингээд энэ сонгуульд оролцож байна. Бид нар энэ мөрийн хөтөлбөр маань бол эцсийн эцэст хүний төлөө байгаа. Өөрөөр хэлбэл хууль нь төрийн эрх мэдлийг хязгаарлаж, ард иргэдийг хамгаалдаг байхын төлөө. Эдийн засгийн альва хямрал нь иргэдийн нуруунд дээр үүрлдэггүй байхын төлөө. Тэ мэ? За тэгээд авилгал хээл хахуул албан тушаалтны дарамт хүн суртлыг арилгахын төлөө. Монгол хүн баялагтай эзэн болохын төлөө тийм ээ Монгол улсад шударга ёсыг тогтоохын төлөө төсвийн энэ ард түмний хөрөнгө мөнгийг төрийн одоо том аппарат офисын байрлага конторын тавилга албан тушаалтны одоо унаа утасны мөнгөнд зарахгүй иргэн хүний амьдралыг өөдөнд татдаг болохын төлөө бол бид ажиллах болно бид энэний төлөө тэмцэнэ энэний төлөө зогсоно гэж За болтой төвшөж. Төвшин дараа. За хан улд үүргийн иргэдтэй 2020 оны сонгуулийг бас маш сайн бодлоготойгоор өнгөрсөн 30 жилийн түүхийг бодож ирээдүйн 30 жилийн гараагаа эхлүүлэх тийм боломж болцоогоо харж та бүхэн маань шийдвэрээ гаргаарай гэж бас хэлмээр байна. Хан улд үүргийн хувьд бүтээн байгуулалт хөрөнгө оруулалт эд хөгжил цэцгэлэлт явж байгаагийн гол шалтгаан багаараа байж ич дүүрэг нийслэл их хурлтаа багаараа байж ич энэ маш хэмжээний хөрөнгө оруулалт хөгжлийг татж байгаа. Тэгээд өнөөдөр шударга иргэдийн нэгдсэн нэвсэл намаас дэвшиж байгаа одоо бид гурыг багаарн дэмжиж хан уул дүүргийнхаа иргэдийн төлөө, шударга нийгмийн төлөө, шударга Монгол улсын төлөө, баялагтай эзэн монголчуудын төлөө, газрын эзэн монголчуудын төлөө хамтдаа байж бүгд одоо нэгдсэн те нэг бодлогоор Монгол улсаа хөгжүүлэхийн төлөө ажиллах болно. Тэгээд хаан уул дүргийнхэн иргэдэд одоо шинэ иргэлтийн 21 бодлого шударга иргэдийн нэгдсэн нэвсэл намаас нэвслээс гаргаж байгаа мөрийн хөтөлбөрүүдээ одоо шатаараатаагаар та бүхэндээ энэ 21 оны хугацаанд та бүхэндээ танилцуулах болно. Тэгээд та бүхэн маань бид бүгдийн одоо энэ мөрийн хөтөлбөртөө илүү ойртож сайн танилцаарай гэж хэлэх байна да. За тэгэхээр энэ удаа шударга нэвсэл, шинэ нэвсэл одоо маш тодорхой урайтай орж байгаа. Манан зайлуулж Монголоо шинчилье. За үүнийг бол шинэ эргэлтийн 21 бодлого гэж ийм одоо 21 чиглэлээр бол багцлсан энэ болон бодлогыг бол төвшүүлж байгаа. За энийг бид одоо энэ сонгуулийн 21 хоногт бид одоо тус бүрийн ард иргэдтэй одоо тийм харилцсан ярилцлага хийж тийм ээ. Одоо танилцуулах болно. Энэ дотор бол одоо жишээ нь баялагтай эзэн Монгол хүн ажилтны хувьсгал гэсэн нэг багц байгаа.
За хүчирхэг монгол хүн тийм ээ. За шудраг ёсыг сахиулж шинэ нэг журам хариуцлагыг тогтоох. За мөн ногоон эдийн засаг шинэ хөгжлийн суурь үндэс гэж багц судал байгаа. Монгол төрийн үндэс хүчирхэг монгол гэр бүл. Үндэсний эрх ашиг оюун санааны сэргэлт. За долоод нь орон нутгийн хөгжлийн бодлого. Ийм долоон чиглэлээр 21 шинжлэх бодлогоо бид танилцуулах болно. Тэгээ энэ бодлогуудыг тийм ээ манай энэ олон эрдэмтд мэд арт өмдөг хамт шийсэн энэ бодлогуудыг бид хэрэгжүүлснээр үнэхээр Монголын арт өмд за энэ шин нэвсэл өнөөдөр бодлогоо хэрэгжүүлвэл Монгол улс үнэхээр ийм хэмжээнд өөрчлөгдөх юм байна. Бидний 30 жил хүсэн мөрөөдсөн тэр зорилтууд маань бол хэрэгжих юм байна гэдгийг бол арт өмд маань ойлгох бол. Дээр нь төрөө биэлсэн жил хагасхын өмнө та бүгд одоо цохоцын талбай дээр өглөө хөтөнд шинэ жилийн өмнө хойно хизээж хинч цуглахгүй дэмжихгүй наадч өнгөрсөн арт өмн одоо ихэл цохирсон гэж яхад та бид тэмцсэн. Үнэхээр тэр тэмцэл маань үнэн л байсан юм бол өнөөдөр энэ тэр тэмцлийнхаа зорилгын төлөө арт өмн өнөөдөр нэгдэж санаа бодлоо нэгдэж хамтар тэмцэл ёстой. Тэр тэмцлийн үр дүнд хүрэх хэрэгтэй. Үгүй бол яах гэж тийм ээ тэр олон мянгаараа тэр олон цагт гээд даарч хөрж тийм ээ одоо энэ олон хүнд тийм ээ одоо эн чинь зөв бодлого байр гэж итгэл төрүүлж энэ бүх ажил болох үү тийм ээ. Тэгэхээр энэ дээр бол би үнэхээр арт өмдөө итгэж байгаа. Өнөөдөр Монголын төрийг шинчлэх, Монголын нийгмийн шинчлэх шинжил чадах энэ одоо эх орончтой тийм ээ одоо олон талаас нь дэмжиж өнөөдөр энэ бодлогыг зохицоор нь багцаар нь хэрэгжүүлэх энэ цаг үед бол одоо хүм болгон шийдвэр төгс байхаа гэд найдаж байна. Тэгээ үүний төлөө одоо өнөөдөр нээлттэй өдөр бид эхнийхээ одоо ерөнхий зүйл ярьлаа. Ингээд энэний дараа бол бас тодорхой тодорхой шийдвүүдээр олон олон ийм бүтээлч хилцүүлгүүдийг бүгдээр хамт хийх болно. Тэгээ та бүхний урьж гэнэ аа. Идэвхтэй олцгын урьж гэнэ. Баярлалаа. Улсын хурлын сонгуулийн 29-р тойрог шинэ үсэс нэр төвшөж байгаа нэр төвшөлтэй маань сонгуулийн сурчлагын албан ёсоор ийм хүү ихэлж байна. Ингээд өнөөдөр бидэнтэй хамт байсан сонгогчид та бүхэндээ баярлалаа. Ингээд шин шудрах зөв сонголтыг сонгогч та бүхэндээ ингээд дараагийнхаа аваа.